энэ удаагийн хуралдааны эхний сэдв насан туршидын тосгоор хоорондын зорхыг шүхрээр хаахын сэдвээр Дамжинсүр эмчийн илтгэл байна. За та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За зүрхний тосгоор хоорондын заслагын цорхойг амплацраар хаасан гэдгийг одоо хэлээд байна. За ер нь амплацр гэдэг маань юу вэ те? Энэ тосгоор хоорондын тосчийн цорхойг хаадаг хэрэгсэл маань энэ ямар бүтэцтэй юм бэ гэдгээр л товчхон танилцуулъя. Энэ маань одоо хоёр талдаа хоёр дискнээс тогтсон дундаа тийм нарийнхан хүзүүвчтэй юм юу байгаа, хэрэглэгдэхүүн байгаа. Гадна талын энэ металл хэсэг нь бол никел, титан гэсэн одоо хоёр металлаас бүрдсэн ийм металл утас байгаа. Энэ маань хүний биед бол харьцал үүсгэдэг. Өөрөө бол тийм амархан хэлбэрээ бол өөрчилж чаддаг ийм хэрэглэгдэхүүн байгаа. За ер нь тосгоор хоорондын тасвчийн цоорхой маань хэр их тархалтай байдгийг бэ гэдгийг бол судлаачид бол янз бүрээр тогтоосон байдаг. Ер нь бол дундчаар бол 5-аас нийт төрөлхийн хажгийн 5-аас 10%-ийг эзэлдэг. Мянган амьд төрөлтөнд бол нэг одоо тийм ээ тосгоор хоорондын тасвчийн цоорхой бол тохиолдож байна гэсэн ийм статистик байдаг. За ер нь тосгоор хоорондын тасвчийн цоорхой дотор нь бол анх дэгч, хоёр дэгч одоо синус венозус гэж одоо 3 ангилдаг. Үүний бол 90% нь бол хоёр дэгч тосгоор хоорондын тасвчийн цоорхой эзэлдэг. За мөн хоёр дахь тосгоор хоорондын тасвчийн цоорхойг дотор нь байрлалын хувьд бас 4 ангилж байгаа. Энээс бол ер нь 65% нь бол төвийн байралтай одоо хоёр дахь тосгоор хоорондын тасвчийн цоорхой байдаа гэж үздэг. За амплацрыг анх одоо 1995 онд бүтээсэн бөгөөд 1997 онд одоо Мазураа эмнэлэгт анх хэрэгэлсэн. За Монгол улсууд зүрхний тосгоор хоорондын тасвчийн цоорхойг анхудаа бие дааж амплацраар бөглөх эмчилгээг 2016 онд одоо 34 настай эмэгтэй хүнд одоо Дамжинсүрэн лхагва сүрэн ариун цэцэрлэл төмөн жаргал ондормаа нарын бүрэлдэхүүнтэй баг бол анхудаа хийсэн. Ер нь бол манай улсууд бол 2005 оноос эхлээд Америкийн эмч нартай хамтарч одоо тийм манай 3 дугаар эмнэлгийн эмч нарын баг хийж эхэлсэн. За судалгааны зорилго зүрхний тасвч хоорондын цоорхойг судсан тодорхой амплацраар бүгсэн үр дүн судлах. За бид нар бол судалгааны арга зүйдээ бол 2017 онд тосгоор хоорондын тасвчийн цоорхойг шүхрээр хаах эмчилгээгээр одоо эмчлэгдсэн 13 өвчтөнд бол хийсэн. За судалгаанд бол бид нар бол ер нь бол өвчтөн сонгохдоо жишээлбэл уушхны артерийн урсгалын хэмжээг системний цусны урсгалын хэмжээтэй харьцуулсан харьцаа нь бол 1.5-аас их байгаа ийм өвчтнүүд бол сонгож авсан. За яг энэ дээр бол тийм ээ уушхны артерийн цусны урсгалын хэмжээг нийт цусны урсгалын хэмжээтэй харьцуулсан харьцаа нь 3.2-оос бол бага байх. Цоорхой ирмэг бол 5 мм-аас их хэмжээтэй ийм өвчтнүүдийг бол сонгож авсан. Ер нь бол амплацр тавьж болохгүй тохиолдлууд нь бол ямар байх вэ гэвэл ер нь тийм цоорхон ирмэг бол жижиг энэ дээр бол том гэвчсэн байна. Одоо 5 мм-аас бол бага хэмжээтэй торон хэлбэртэй олон цоорхотой төрөлхийн гажгийн бусад гажгуудтай хавсарсан уушгины артерийн даралт системийн даралтын харьцаа их тийм ээ. Ийм өвчтнүүд бол жишээлбэл халдварын шинжтэй өвчтнүүд бол тийм ээ амплацрыг бол суулгаж болохгүй гэж үзэж байгаа. За судалгааны үр дүн бүх хагалгааг ерөнхий унтуулгын дор хийсэн. Өвчтний дундаж нас нь бол 17.9, цоорхон дундаж хэмжээ бол 14.6 мм, тавьсан амплацрын дундаж хэмжээ бол 16.6 мм, уушгины артерийн цусны урсгалыг системний цусны урсгалд харьцуулсан харьцаа нь бол
236 бүх өвчтөн зүрхний бусад гажиг хавсраагүй зөвхөн төвийн байралтай зорхотой байсан. Цорхон хэмжээ байрлал цусны урсгалыг хагалгааны өмнө үнэлсэн. Хагалгааны дараах хүндрэл бол 2 тохиолдол гарсан. Эхний тохиолдол нь хагалгааны дараа 6 цагийн дараа шүхэр унсан. Энийг бол эхокардиографаар онцлоод нээлттэй мэслэл хийж ампластрыг авсан байгаа. Хоёр дахь нь бол шалтгаан тодорхойгоор гемотампонат үүссэн. Тэгээд энийг бол саруулж авсан байгаа. За энэ дээр бол нөгөө шүхрийн хэмжээг сонгох тийм ээ. Юуг харуулсан байгаа, таблицыг харуулсан байж байгаа. Шүхрийг хэдэн миллиметр хэмжээтэйг сонгож явах уу, ямар шилбэл дамжуулагч системийг сонгож явах уу гэдгийг бол энэ дээр бол харуулсан байж байгаа. За бид нар эхогоор бол тийм ээ гемодинамикийн параметр болно. Тэр цоорхон хэмжээ бол тодорхойлсон. Нийт бол 13 өвчтнийг бол энэ дээр бол авсан. Нэг эрэгтэй бусд нь бол эмэгтэй хүмүүс байгаа. Энэ дээр жишээлбэл олон эхогоор цоорхон хэмжээг хэмжсэн байж байгаа. Хамгийн дээдлэл нь 10 мм, 20 мм хэмжээтэй. Дараа нь бол уушгины цусны урсгалын хэмжээг системний цусны урсгалд харьцуулсан харьцааг бол үзүүлсэн. Дараа нь бол сонгож авсан тийм ээ ампластрийнхаа хэмжээг бол харуулсан байж байгаа. Жишээлбэл бид нар бол дундчаар цоорхон хэмжээнээс 2 мм-ээр илүү хэмжээтэй ампластрыг бол сонгож авсан. За ампластр тавьсны дараагаар ерөнхийдөө шуунт байна уугүй гэдгийг бол хэмжээ эхогоор шалгаж үзсэн. Нэг өвчтөнд бол 24 цагийн дотор бол ерөнхийдөө шуунт байсан. Энэ нь бол 24 цагийн дараагаар бол арилсан байж байгаа. Бусад өвчтнүүд бол тийм үлдэгдэл шуунт бол байхгүй байгаа. За хагалгааны үр дүн бол бид нөр 24 цагийн дараа болно. 1 сар 3 сарын хугацаанд бол эхогоор хяналт хийсэн. Ямар нэгэн хүндрэл бол гараагүй байж байгаа. Нэг хүндрэл 2 тохиолдолд хүндрэл гарсан гэдэг бол хэлсэн тийм ээ түрүүн бол. Ер нь удаан хугацааны сарын дараа ч юм уу 3 сарын дараа гарсан хүндрэл бол байхгүй. 7 хоногийн дараа гарсан хүндрэл бол байхгүй гэж байна. За дүгнэлт зүрхний тосгоор хоорондын цоорхойг содон урах эмчилгээний аргаар эмчилгээ нь бол өндөр ашигтай эмчилгээний шинэ арга юм. Хагалгааны өмнөх шинжилгээ бүрэн хийж хагалгааны заалтыг зөв тодорхойлно, хагалгааг амжилттай болох гол суурь юм. За хагалгааны бүх үе шатыг зөв үүсгэх нь эмчилгээний үр дүн ашигтай байдлыг хангаж хүндрэлээс бол сэргийлнэ гэсэн юм дүгнэлт гарч байна. За анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Асуултын бодвол дараа нь нэг юмс явах юм шиг байна. За төрөлхийн гажгийн эмчилгээний чиг хандлага ариун цэцэрлэг эмч. За сайн байцгаана уу. Богинохоо хугацаанд та бүхэнд энэ лекцийг уншихыг хичээнэ. Нилээх ядарсан бах 2 өдөр нилээн хүнд лекцүүд яваад миний энэ лекц бол ерөнхийдөө мэдээллийн чанартай. Яг өнгөрсөн одоо ба ирээдүйн өнгөрсөн талаар бол би бас ярих цаг байхгүй учраас энийг алгасаа явчих гэж бодож байна. Тэгээд яг өнөөдрийн ярих сэдэв бол хуучин хизэнээс бид нэр катетер онцлогоо эмчилгээнд ямар өөрчлөлтүүд хийж исэн, одоо мөрдөгдөж байгаа эмчилгээний онцлогооны зарчим, ирээдүйд юу нь ямар чиг хандлагатай байх вэ гэдэг талаар товчхон ярих болно. За яг 1969 онд бол анхны катетерийн лаборатори байгуулагдаад 70 онд анх удаа зүрхний төрөлхийн гажгийн онцлогооны катетерийн шинжилгээ хийгдэж байсан түүхтэй байдаг. Яг хүүхдийн төрөлхийн гажгийн чиглэлээр бол 2000 онд анх өнгөт Doppler эхокардиографиг Америкийн нэгдсэн улсын хүмүүнлэгийн байгууллага бол эхнэлсэн эрдэм шинжилгээний төвд бол өгж байсан. За ер нь зүрхний хагалгаа бол анх 1957 онд хийгдэж байсан бөгөөд зүрхний мэсцлийн засаг бол 1969 онд байгуулагдаад одоо хүртэл
үйл ажиллагаагаа шамжилтаа сайн явуулж байна. За ер нь бол зүрхний төрөлхийн гажгийн одоогийн онцлогоон дээр бид нар ямар шинжилгээнүүдийг чухалчилж байна вэ гэхээр зэрэг мэдээж хэрэг зүрхний цахилгаан бичлэг, цээжний эрентгийн зураг хоёр бол бас нэлээд ач холбогдолтой шинжилгээний аргуудад орж байгаа. Үүн дотор бол зүрхний эхонд ялангуяа трансторосик мөн трансэзофагалны 3D ургийн зүрхний эхо. Мөн онцлогооны катетрын шинжилгээ бол цаашдын эмчилгээг шийдвэрлэхэд маш чухал ач холбогдолтой. Одоогоор хийгдэж байгаа. Гэхдээ харьцангуй өндөр өртөгтэй байдаг учраас бид нэр тун ховор хийж байгаа. Ялангуяа нөгөө цахин судасны эсэргүүцэл шалгах зорилгоор цахин судасны эсэргүүцлээр шалгаад эрсдлийг дүгнэх зорилгоор. За тодсгогчтой CT бол 100 тохиолдолд ялангуяа хүнд хавсарсан гажгийн үед бол хийж байна. Улаан хоолоогоор хийгдэх зүрхний эхо. Энэ бол манай зүрхний мэдцэл ялангуяа төрөлхийн гажигт бол маш чухал ач холбогдолтой шинжилгээ. Зүрхний нээлттэй болон судсан дотоорх гажиг засах мэдцлийн эмчилгээний аль альнийх нь өмнө болон эмчилгээний дараа бол энэ улаан хоолоогоор хийгдэх зүрхний эхоны дүгнэлтээр бид нар нэгдүгээр эмчилгээнийхээ төлөвлөгөөг боловсруулдаг, хоёрдугаар эмчилгээнийхээ үр дүнг бол шийдвэрлэдэг. За ургийн зүрхний эхог бол бид нэр бас нэлээд түгээмэл хийж байгаа. Ургийн зүрхний эхог хийхэд онцтой төрөлхийн гажиг тодорхойлоход 18-аас 22 дахь 7 хоног бол хамгийн чухал үе байдаг. Ялангуяа энэ одоо их барих эмэгтэйчүүдийн эмчнэр с ิจ гтэй гэж үзсэн тохиолдлоо бид нар лөө илгээдэг бөгөөд илгээсэн тохиолдолд бид нэр яг зүрхний төрөлхийн гажиг тодорхойлох энэ ургийн зүрхний эхог бол хийж байна. За нээлттэй мэдцлийн үеийн буюу интероперативны улаан эхо бол манай нээлттэй мэдцлийн эмчилгээний одоо өмнө бол маш чухал. Энд бол зөвхөн бүтцийн төдийгүй физиологийнх нь дүгнэлтийг гаргахад маш их ач холбогдолтой ийм шинжилгээ байгаа. Тэгээ энэ зурган дээрээс та сайн анзарч харах юм бол надад поинтер алга байна. Яг зүрхний орой хэсгээр бол нэлээд том хэмжээний цорхой булчингийн хэсгийн том цорхой бол хагалгааны өмнө улаан эхогоор харагдаж байгаа байдал байна. За судсан дотоорх эмчилгээний үеийн улаан эхо гэдэг бол биднэрт маш их ач холбогдолтой. Одоо сая дамжин сүрэн эмч хэлсэн тасгар орондын таславчийн цорхойг бид нэр амплацараар бөглөхдөө хамгийн түрүүнд улаан эхогоороо нэгдүгээрт байрлал, хоёрдугаарт хэмжээ. Ялангуяа хэмжээг бид нэр одоогоор баллуунаар хэмжихгүй байгаа учраас улаан эхогоор бол яг алдахгүйгээр хэмжих ёстой. Тэгжээж тэр амплацарын хэмжээг авдаг. Хэрвээ улаан эхогоор хэмжихдээ алдаа гаргах юм бол харин бид нар маш том хүндрэл ялангуяа тэр амплацар унах. Гэхдээ амплацар унах олон шалтгаан ба үүний хамгийн үндсэн гол шалтгаан нь бол цоорхон хэмжээг улаан эхогоор үн зөв одоо хэмжиж чадаагүйгээс гардаг хүндрэл байгаа. Тэгээ энэ эхон дээр бол та харж байгаа төвийн барилтаа тасгар орондын таславчийн цоорхой харагдаж байна. За судсан дотоорх мэдцлийн эмчилгээний үеийн улаан хоолой бид нар угаасаа л энэ одоо бүх тохиолдлуудаа анхнаасаа нэвтрүүлсэн. Энэ зурган дээр бол пробны зургийг харуулсан байна. Мөн энэ нөгөө нэг ангиографийн дэлгэцээр улаан проб маань хэрхэн харагдаж байгаа байдал. Яг тэр пробны доотлолт та хэд сайн ажиглах юм бол яг амплацар маань байрлалцсан байна. За баруун гартлын доотлолт нь бол яг амплацар тавьсны дараах улаан эхогоор харагдаж байгаа байдал харагдаж байна. За онцлогооны катетрын шинжилгээ бол ерөнхийдөө бид нэр хамгийн гол бол уушигны артерийн даралтыг хэмждэг. За дараа нь бол зүрхний тодсгогчтой CT. Энэ одоо жишээл би түрүүнд хэлсэн нэлээд хүнд тавсарсан гажиг дээр бид нэр оншоо маш их ач холбогдолтой гэдэг. Энэ дээр бол жишээлх юм бол трункус артериозусыг бид нэр эхогоор харахад бас нэлээд хүндрэлтэй байдаг. Яг энэ тохиолдолд бол тодсгогчтой CT-гээр бид нэр харахад нэлээд тодорхой харагдаж байна. Аорт болон уушигны артер маань нэг стволтой ийм байдал харагдаж байна. За ер нь бол эмчилгээний одоо яг өнөө бидний хийгдэж байгаа хоёр үндсэн чиглэл байгаа. Нэгт нь бол нээлттэй мэдцлийн эмчилгээ. Эндээ бол төгс мэдцэл. Төгс мэдцлийг бид нэр NAP
ДМПП, ДМЖП дээр одоор манай баг бол хийж байгаа. Хөнгөвчлөх мэсцэл гэж байгаа. Хөнгөвчлөх мэсцлийг бол голдуу тетрадофалогийн дөрвөлсэн гажиг дээр хийж байгаа. Энэ бол голдуу шуунт тавигдж байгаа. Нээлттэй бус судсан дотоорх гажиг засах мэсцэл минимал инвазив гэж ярьдаг. За эмийн эмчилгээний талаар бол бид нар өнөөдөр энэ дээр ярихгүй. За хөнгөвчлөх мэсцлийн одоо хамгийн хийгдэж байгаа хүнд хагалгаа нь бол энэ баллог таускийн шуунт гэж байна. Ямар тохиолдлуудад хийдэг вэ гэхээр зэрэг тетрадофало уушгины артерийн атрези дээр хийгддэг. Энийний хамгийн гол зорилго нь юу гэхээр зэрэг аорт бол их эргэлт, бага эргэлтийг хооронд нь шуунтаар холбож өгөх. Ингэснээрээ уушгинд очиж байгаа цусны урсгалыг багч гэсэн нэмэгдүүлэх зорилготойгоор хийгддэг хагалгаа байнамаа. За дараагийнх нь нээлттэй бус судсан дотоорх гажиг засах эмчилгээнд дээр бол нөгөө амплацраар НАП бөглөх, ДМПП2-ыг бөглөх, койлор мөн PGA НАП бөглөх, нарийслуудыг тэлэх. Ялангуяа уушгины артерийн нарийсал, аортын хавхлагын нарийсал, аортын номын корректацийг бид нэр энэ тэлэх юм эмчилгээ бол хийгдээд явж байгаа. Мөн зориудаар ялангуяа бага насны нэраа хүүхдүүдэд зориудаар амьдралын заалтаар бол ДМПП үүсгэх бас ийм ажилбар бол катетрын лабораторид хийгдэж байна. Ховор боловч хийгдэж байгаа. За энэ л түрүүн 8 амч харуулж амжиг авах энэ нөгөө нэг амплацер маань хэрхэн тавигддаг талаарх юм богинохон видеого та бүхэн харуулаарай. Илүү тодорхой ойлгоцтой болох байх. Сая бол зүүн тосгуур талын дискийг тавилаа. Одоо энэ гол харагдаж байгаа бол тосгуур орны таславч. Дараа нь болохоор энэ баруун тосгуур талын дискийг нь суллаад одоо тэр интродюсераа буцаагаад авч ийн. Ийм маягаар бол бүгэлдэг. Харахад амархан боловч техникийн хувьд нэлээд хүнд гэдгийг манай 8 амч дараа та нарт тайлбарлаж хичээл заах. За койлор нап хаах гэд бас хийгдэж байгаа. За энэ голын зураг бол напын зураг байна. Дээдлэлт нь байгаа нь бол койл гэдэг ийм бүршин одоо нэлээд жижиг хэмжээний напуудыг хаагддаг. Үний хувьд хямд боловч бид нар голдуу гадныхантай хамтарч энэ койлор напыг хааж байгаа. Тэгэхээр яг одоогоор бид нарт койл боломжгүй байгаа. За доотлолт нь бол та нар яг ангиографийн лабораторид койл маань эрентхэнээр яаж харагдах вэ гэдэг одоо тийм зураг харагдаж байна. За тэгээд эцэст нь бидний одоо ирээдүйн ер нь онцлогооны эмчилгээний чиг хандлага юу байх болов гэхлээр илүү олон өвчтөнгүүдэд ялангуяа хүнд хавсарсан гажигуд эсвэл анхан шатны 2 дахь шатны хагалгаанууд гадны орнуудад хийгдээд ирсэн өвчтөнгүүдэд нэлээд их CT ангио хийгдэх бах. MRI мөн нэлээд түлхүү хийгдэх бах. За тэгээд 3D printing гэдэг ухагтхуун нэлээд түлхүү манай зүрхний төрлийн гажиг дээр гарч ирсэн байгаа. Мөн ураг үед ихийн хөвлөд хавсарсан гажиг нэгдүгээр доншлох, хоёрдугаарт эмчлэх эмчилгээний аргууд бол аль хэдийн нэвтрээд эхэлсэн байгаа. За 3D printing гэдэг маань товчхон дуртахад юу байна вэ гэхэлэр зэрэг хамгийн дээдлэлт та харж авах энэ яг ДМП цэнхэр харагдаж байгаа нь болохоор зэрэг ДМПП2-ыг хэмжээд яг ямар хэмжээтэй хэдийн хэмжээтэй гэдгийг бүр ингээд принтерлээ гаргацсан. Доотлолт нь болохоор зэрэг double outlet буюу баруун талаас 2 гол судас гарсан гажгийг 3D принтингийн тусламжтайгаар яг принтерлж гаргаад хажуу талд нь мэсцэлч маань өөрөө одоо хагалгаанд орохын өмнө энэ дээрээ яг ямар хагалгаа хийх вэ гэдгээ туршиж үзэж байгаа юм зураг байна. Тэгээ ер нь энэ 3D принтинг ашиглах нь хагалгааны өмнөх төлөвлөлтийг сайжруулна. Тэгснээрээ бол хагалгааны үр дүн илүү сайжруулна гэж энэ өндөр хөгжилтэй орнууд үзэж байгаа юм байна. Мөн ялангуяа сургалтанд ашиглахад маш ач холбогдолтой. Яг тухайн өвчтөндөө тохирсон оншийн дагуу яг тэр зүрхнийх нь одоо гажгийг принтерлж гаргаад өөрснөө 3 хэмжээсээр харна л гэсэн үг юм байна. Дараагийнх нь нэлээд их түгээмэл ашиглаж байгаа нь бол өвчтний гэр бүлтэй ярилцаж өвчтөндөө шийдвэр гаргахад нэлээд ач холбогдолтой байна гэж үзэж байна. За үрэг үед хийн хөвлөд хавсарсан гажиг оншлох, засах эмчилгээ энэ бол үнэхээр гайхамшигтай эмчилгээ. Яг хэдийгээр ажилбарын хувьд асар өндөр одоо нарийн техник шаарддаг, их том багийн үйл ажиллагаа шаарддаг боловч энэ ухагтун бол анх 2004 онд ер нь 1990-ад оноос бий болсон боловч 2004 онд бол анхны одоо ураг үеийн аортын нарийслыг тэлэх
суцан дотоорох мэдцлийг бол амжилттай хийсэн. Таад хэрвээ харж байгаа бол энэ ч би уг нь нэлээд тодорхой гаргах гэж зорьсон. Эхийн хөвлөгээр дамжуулан эхийн одоо хөвлийн умаа хаана гэж зөндөө олон юунууд байгаа ш. Тэгээд дээрэс нь ургийн цээжний хааныг нэвтлээд зүрхний оройгоос яг 100% гарах хэсэг рүү одоо катетер оруулаад яг тэр гол судсыг олоод тэлэх юм. Энэ бол үнэхээр одоогийн маш том шинжилгээ ухааны амжилт гэж би боддог. За тэгээд ихэнх тохиолдолд бол 22-оос 37 хоногтод хийхэд хамгийн их тохиромжтой гэж үздэг. Ганцхан нөгөө уушгины артерийн нарийслыг тэлэх биш аортын нарийслыг тэлэх биш. Уушгины артерийн нарийслыг тэлж одоо ураг үед нь бол маш их олон хүүхдүүдийг аварж байгаа. Энэ бол хөгжигдсэн орнуудад нэлээд түгээмэл болсон. За тэгээд энэ зурган дээр зүгээр гол тавьсан учир нь юу гэхээр энэ Вейн Творицкий гэдэг эмч байгаа. 2004 онд би анх Бостонд очиж байхад энэ эмч яг анх удаа тэр ургийн гол судасны ихээр дамжуулан гол судасны нарийсэлийг тэлэх ажиллабар хийж байгаа талаараа надад нэлээд дэлгэрэнгүй үзүүлжсэн. Тэгээд манай багийн одоо маш чухал эмч болох манай Дамжин сүрэн эмч бит хоёртой маш их найрсгаар сая энэ олон улсын хурал дээр уулзаж Монголд очноо гэж ярьжсэн. Яг хэдийгээр энэ их том хүн манад ирэхэд бас хэцүү байх боловч ирээдүйдээ яг бидний чиг хандлага бол ер нь бол энэ төрлийн гажгийг ураг үеэс бид нэр онцлоод тэр хүнд критический байдлаас гаргахын тулд ураг үед нь эмчлээд хүүхдийг төрүүлэх юм боломжууд маш ихээр нээгдэж байгаа гэдгийг та бүхэнд дуулгахыг зорьсон юм аа. За тэгээ анхаарал тавьсанд баярлалаа. За асуулт хариулт хоёр бэлтгэгчээс Дамжин сүрэн эмч, Ариун Цэцэрлэг эмч. Асуулт асуух юм байна уу? За Дамжин сүрэн эмчээс нэг асуулт байна. Шүхрээр нэг хагалгаа нээлттэй хагалгаа хоёрын хоёр юуны нэгдүгээр заалт нь товчхон 2-3%-гээр хоёрт нь үн өртгийн хувьд ямар байх вэ? Манай нөхцөл гарч болох хүндрлийн хувьд ямар байх вэ гэдгийг товч утгаар нийт практик эмчнэр танилцуулж байна. За. Ер нь заалтын хувьд бол угаасаа ерөнхийдөө бол ойролцоо тийм ээ. Хагалгааны заалт бол ойролцоо мэдээж хагалгаа хийх боломжтой тийм ээ. Эзэн мөнгөний одоо хам шинж үүсээгүй байх шаардлагатай. За яг хөө бас зарим талаар бас ялгаатай юмнууд байна. Жишээлбэл одоо тэр эрмэг энэ төр нь ямар байх вэ энэ гэдгээс хамаарат зарим нь бол нээлттэй мэслэлээр хийх. Жишээлбэл тэр аортлын эрмэг нь бол тийм ээ 0.5 мм-аас бага хэмжээтэй байх юм бол одоо шүхрээр хаах боломжгүй шүхэр унах тийм боломжтой. За хүндрэлийн хувьд бол энэ бас нэлээд олон янзын хүнд байна. Шүхэр унж болно. Шүүчин. Тэр нь тийм ээ босоод юуны зүрхний босоод юунууд гэмтэх тийм ээ жишээлбэл бүтцүүд гэмтэх авахлаг дарагдах тийм ээ одоо синус тийм ээ венис коронарный синус дарагдах ч гэдэг юм уу иймэрхүү одоо юунууд бол байна. Мөн аорт тийм ээ одоо аортын авахлаг дарагдах тэрнээс болоод одоо холголт үүсдэг тийм ээ холголт үүснээс болоод тампонад болох тэр 100 тосхуур цоорох ийм тохиолдол бас байдаг. За үн өртгийн хувьд бол ер нь одоогоор бол нэг 10 гаруй сая төгрөгийн үнэтэй эмчлүүлж байгаа хүн бол ойролцоогоор нэг 4 сая орчим төгрөг төлж байгаа. Ийм л байна. Ер нь бол үр дүнгийн хувьд бол нэг 94% бол 96% үр дүнтэй гэж байгаа юм. 4% нь бол янз бүрийн хүндрэлүүд гарч болно. Энэ дотор бол одоо жижиг одоо тийм ээ хөнгөн гэлбэрийн хүндрэлээс ахуулаад одоо саяын хилдэг тийм ээ одоо шөхөр унах, тэр холгох энтергээд одоо бусад анатомийн бүтцийг дарах энэ гэсэн иймэрхүү хүндрэлүүд бол байдаг. Манайд бас нэг хүндрэл гарсан талаар түрүү ярьсан тийм ээ одоо шөхөр унсан тэрнийг бол бид нэр авсан. Ийм юм байна. Өөр асуулт байна уу?
Надад нэг асуулт байна Данис Рэмчээс. Ампласар эмчилгээг сонгоход тэр нээлттэй мэслийн хаалганаас одоо ялгаатай уушгины артерийн даралтын хамаарал ямар байдаг вэ? Жишээл нээлттэй хаалгаа ихэд бол төрөлхийн хажигтар бол уушгины артерийн даралт заавал хамааралтай байдаг шүү дээ. Тэгэхээр ампласараар сонгоход ямар ах? Ампласар хийхэд ямар ах вэ? Ампласараа сонгох зүйл сая хэлсэн тийм ээ. Ер нь бол анатомийн бүтцийн хувьд бол ер нь бол нэлээд боломжтой байх хэрэгтэй. Тэрнээс биш одоо тэр уушгины артерийн даралтын экселт энэ төр бол угаасаа адилхан тийм ээ. Уушгины артерийн даралт нь одоо хэдэн өндөр болсон эзэм гэрэнтэр үүссэн бол мэдээж нээлттэй хаалгаж хийхгүй, шүхрээр чаахгүй. Одоо тэр анатомийн бүтцийн боломжийн одоогор бид нар бол тийм төвийн байралтай, ирэмг нь одоо боломжтой одоо хангалттай хэмжээний ирэмгтэй ийм одоо тосгор орны тасж байгаа бол шүхрээр хааж байгаа л хийдий дээ. Ариун цэцэрлэг дэмжээс өгсөн түүхийг мэдмээр нь л да одоо шинжилгээр улаан хоолойных нээлтийн мэс хийдэг гэсэн л дээ хийгснээ ч харууллаа. Тэгэхээр нээлтийн мэс дээр улаан хоолойных яг хэдэн оноос нэвтрүүлсэн хэдэн хүнд хийгээд вэ гэж асуу. За Сэржээ багштай баярлалаа. Ер нь бол энэ яг хагалгааны үеийн интероперативны улаан хоолойн энэ шинжилгээг бол 2005 оноос хойш бид нэр хагалгааны хаалгаан дээр хийж гисэн. Ялангуяа энэ Америкийн нэгдсэн улсын нөгөө багийнхан бид нартай хамтарч ажилласан тэр үеэс. Тэгээд яг өөрснөө бие дааж эхэлсэн нь бол 2007 оноос. 2007 он гэхэд дахин яг Америкууд нөгөө хуучин одоо юу гэдэг улаан хоолойны проб эхотойгоо үлдээсэн шүү дээ. Тэрнээс хойш бол бид нэр ерөнхийдөө хагалгааны тохиолдол мэдээч хэрэг ДМПП дээр бол яг нээлттэй гэр хийгдэж байгаа ДМПП дээр бол ач холбогдол багтай. Голдуу ДМЖП тэгээд тетрадофало гадны багууд ирэхэд бол тохиолдол болгон дээр яг тэгвэл хавсарсан гажигууд дээр хийж байгаа учраас хаалгааны өмнө бид нэр дүгнэлтээ өгчөөд хаалгааны дараа яг бидний хүссэн хэмжээнд ажиг засагдсан уугүй юу гэдгийг улаан хоолойгоороо хараад засагдсан бол бид нэр нөгөө байпассаас салах боломжтой гэж үзээд хаалгаагаа дуусгах. Ер нь бол одоо яг 2012 оноос хойш яг бүрэн нөгөө байпасстай явагддаг болсон шүү дээ манай хаалгаанууд. Гипотермигээсээ болоод тэр үеэсээ бол 100% толгой дараалан яг улаан хоолойгоо хаалгаан дээр хийгдэж зүрхний мэсцэл явагдаж байгаа. Одоо яг сая өнгөрсөн жил гэхэд бид нар чинь яг төрөлхийн гажиг 120 орчим орсон байгаа шүү дээ. Тэгэхээр тэр тохиолдлуудад гэхдээ ДМПП-нүүд дээр бол тэр болгон ордог. Зүгээр уушгины вений бас нэг буруу оролттой ДМПП с ิจ гтэй тохиолдолд бол бид нарыг дууддаг. Тийм тохиолдол. Тэрнээс биш ДМЖП болон бусад хаалгаанууд дээр бол толгой дараалан бид нар болоо явах гэж. Таваанаас нэвтрүүлэх нь бидний бол манай кардиологчдын гол хүсэл байсан л да. Нээлттэй ганцхан зүрхний төрөлхийн гажгийн үед улаан хоолойг хийдэггүй л дээ. Дэлхийн нийтэд бол ерөөсөө аавтын гажиг, материал гавхлын гажиг энэ тэрийг одоо засах юм уу, хагалгааны үед протез тавихад асар их хэрэгэлдэг. Тэгэхээр зэрэг би бас ариун цэцэрлэгчээс юу ч хүсэж байгаа юм бэ гэхээр зэрэг том нээлттэй хагалгааны үед хэр зэрэг ачлалтай байсан бол мэдээж одоо хүүхдийн кардиологийн үед бол төрөлхийн гажигаа их тодруулж авах шиг байна гэж би бодож байна. Тэгвэл ер нь том хагалгааны үед бол нээлттэй мэслийн үед нэлээд хэрэгжилжсэн байхаа гэж бодож байна. Тийм үгүй юу? Ариун цэцэрлэгч танах ганцхан төрөлхийн гажиг хэрэгэлдэг юм уу? Эсвэл одоо хавхлан гажигуудын үед үргэлжил тэрийг харж ээж тохируулах төлөвлөгөө гаргах асуудлыг шийдэх ёстой шүү дээ. Мэдээж хэрэг одоо нөгөө хавлаг засах хагалгаанууд байгаа тий. Тэр гоо судасны бас өөрчлөлтүүд байгаа. Тэрэн дээр манайхан бол бүгдээрээ толгой дараалан хэрэгжилж байгаа.
Сая миний гол ярьсан зүйл бол яг төрөлхийн гажиг дээр л үндэслээд ярьсан зүйл байгаа юм. Яг хуу яг төрөлхийн гажига хамгийн их одоо юу гэдэг миний нарийн мэрэгчсэн учраас тэрийгэ мэддэг дээрээ тулгуурлаад ярьлаа. Тэрнээс биш манай бүх тохиолдлууд одоо улаалаа яхатай хийгдэж байгаа. Хоёр янзын аппараттай шүү дээ. Хуучин нөгөө Америкуудын өгснийгээ болохоор төрөлхийн гажиг дээрээ. Гэхдээ бас бага насны хүүхдүүд орох юм бол тусгай тийм проб гадныхаа өөрснөө авчирдаг. Тэрнгээр том хүний хавхлаг засах тэр бусад хаалганууд дээр бол бүгд хэрэглэгдэж байгаа. За ариун цэцэрлэг дэмжээс зүгээр мэдээлэл авах зорилгоор нэг юм асууя. Ургийн гажгийг хэдэн ихэд одоо тохиолдолд шинжилгээ хийсэн бол түүнээс онцлогдсон хэд байна, тавилангийн шийдвэрлэж өгсөн хэд байна гэсэн тийм том мэдээлэл амар байна. За яг ургийн гажиг тодорхойлох аяхаа бол миний хувьд бол одоо нэг 60 орчим хийгдчихэд байгаа. Тэр бол зөвхөн одоо нөгөө эмэгтэйчүүдийн эмчнэр с ิจ гтэй гэж үзээд явуулсан тохиолдлууд байгаа шүү дээ. Яг тэрийг бол бид нэр одоохондоо шууд төрөнгөт нь одоо арга хэмжээ авах ч юм уу эсвэл энийг таслах ёстой гэдэг шийдвэр тавих ёсгүй. Одоо яг ёс зүйнхээ хувьд бидний номон дээр ч гэсэн айгүй тодорхой бичсэн. Зөвхөн яг ийм гажиг байна гэдгийг тодорхойлол явуулна. Тэгээд нэлээд олон төрлийн гажиг, ялангуяа хүнд хавсарсан гажигуудаас бол полны АВ канал, эвштэй аномали онцлогдчихсэн. Тэгээд нөө буцаад энэ хүмүүстэй бас нэг холбогдох боломж айгүй бага. Үзүүлчээл очиод төрхтөр би бол төрхтөр байгаа юмч биш учраас буцаад ирээрэ гэдэг боловч нөгөө буцаад ирээд тийм байсан гэж юугаа хэлэх тийм тохиолдол айгүй бага учраас би яг үр дүнгийн бол хэлэхэд хэцүү байна. Ихэнх тохиолдолд бол хүнд хавсарсан гажигууд дээр айгүй анхааралтай онцлогоогоо тавихгүй бол ихэнх тохиолдолд нэг эмэгтэйчүүд талаас таслах заалт болчдөг. Тийм учраас бидний хувьд бол зөвхөн яг ийм онш байна. Энэ бол амьдрах боломжтой гажиг төрснийхаа дараа амьдрах боломжтой гэж хэлээл тэгэл явуулдаг л да. Тэгээд ихэнх тэр хүнд гажигууд бол буцаж ирдэггүй. Хоёр тохиолдолд над руу буцаж хэлсэн тэр эвштэй полны АВ канал хоёр бол төрөөд эхний 24 цагтаа нас орчлаа гэсэн тийм хариу хэлж ирсэн. Бусад тэр жижиг ДМЖП тэр юунууд бол яг ингээд онцлогдоод тэгээ буцаад ирэх нүг гэхлээр зэрэг одоо их жижиг байсан юм уу? Ямар ч байсан яг хагалгаа хийхээр бол хэмжээний тийм гажигууд бол над дээр буцаж ирээгүй. Тетрадафало бас нэлээд олон онцлогдсон. Тэг яг тийм нарийн одоо тоо гаргасан юм алга буцаагаад нөгөө энэ чинь судалгаа гэдгээрээ биш дөнгөж эхэлж байгаа учраас Виталины яхаа хэлгээ гэхээр нь хийгээл ийм онцтой байна гэл тэгэл явж. За баярлалаа. Өөр асуулт байна уу? За Ресрэмчээрээ. PD койлоор бүгэлж байгаа тохиолдолд улаан хоолой хаваа хийх яг нэг процедур явцад улаан хоолой ажил бүгдэлтэй юу? Эсвэл энэ юугаараа ангиугаараа хараад хийждэггүй. Койлоор бүгэлж байгаа тохиолдолд бол улаан хоолойхоо бараг хийхгүй транстрансикл хийчих. Тэгэл яг нөгөө ангиографийнхаа дэлгэцээр янгуудаа дараа нь ажилбарын дараа дахин транстрансик цэжний гаднаас яг амплацарт бол маш чухал ажил бүтэлдэг. Койл дээр бол харьцангуй хийдэггүй. За өөр асуулт байхгүй бол сонирхолтой дэвшилтэй илтгэсэн хоёр эмчтэй. За энд нэг Бадмөр эмч бас юм асууя гэнэ. Сонирхолтой авах шиг нэлтгэл тийм ээ. За энэ дандан сүрийн тасгэр хэлжсэн асууж одоо ариун хавж хоёулангаас асууж байна. Хяналтыг 7 хоног 1 сар 3 сар 6 сар гэж хийсэн байлээ. Тэгээ энэ дээр мэдээж бүгэлж байгаа үйл явц маань бол тодорхой. Баруун хавдлынхаа үйл ажиллагаа талаас нь одоо ямар үзүүлэлтүүдээр хянаж ийсэн болоо гэдэг асуулт байна. Одоо удаан хугацааны туршид дагаж хянаа судалсан байна шүү дээ. Энэ маань энэний гол зорилго нь бол үйл ажиллагааны алдагдал талаас бид нар эргээгээд бүтцийн өөрчлөлт маань засарч байгаагүй юу гэдгийг
хянаж байгаа болоо гэж удаан хугацаанд ач холбогдол нь тэр байгаа хэл та. Тэгэхээр энэ тал дээр хяналтан дээр одоо эхогийн үзүүлэлтэн дээрээс бороо хөвдлийн үйл ажиллагаа ямар үзүүлэлтүүдээр хэмжээсэн болоо гэсэн асуулт байна. Ерөнхийдөө бол мэдээж бол эхогоор бол тэр баруун хавдлын тийм ээ ачааллууд хэр зэрэг буурсан бэ гэдэг нэг төрөлт бол тийм ээ одоо хэмжих ёстой. Тэгээ баруун хавдал, баруун тосгоорт тийм ээ ер нь хэмжээний яаж өөрчлөгдсөн бэ гэдгийг өөршин дараагийнх нь бол 3 авц тавхлан эрэг хүртээс нь бол засарсан юм уу юм уу тийм. Дараа нь бас зүрхний цахилгаан бичгээр л бас нэг хэнэх боломжтой гэж. За асуулт хариултаа дуусгая. Энд нэг зүйлийг онцлон тэмдэглэе гэж би тэр ярилцлаа. Тэгээд анх 1969 онд анх Монголд зүрх сэтгүүрсэн эмч бол манай Эрдэнэ чулуун эмч байгаа сая нухралтай байжсэн. Одоо байна уу? Би бүр олж хартгүй. Тэгээд Эрдэнэ чулуун эмчтэй бүгдээрээ баяр хүргэж алгадчихъя. Чулуун эмч байна уу? Дөнгөж сайхан гараа авсан юм шиг юм бэ. За дараагийн илтгэл нь тосгуурын жирвэгнээ антикоагулянт дэмжлэгээ зүүн тосгуурын чихвчийг бөглөх гэдэг байгаа. Одоо 1900 одоо 2001 оноос эхлээд Монголда хамтран ажилласан 16 жил ангиографийн одоо хөгжилд асар их үүрэг гүйцэтгэсэн доктор Эми презентац хийх гэж байна. Samano. Ce matin, quand j'ai atterri à Ulaanbaatar, j'étais extrêmement heureux. J'ai eu du mal à venir ici, mais je suis toujours heureux de venir en Mongolie. Et je vais commencer par une anecdote. En fait, quand je suis arrivé ici, j'ai tout de suite reconnu, si ce n'est que ça avait énormément changé. За би баг онгоо шиг юм ярьж байгаа бах. Энд ирэхэд би одоо ингээд бүгдийг те мэддэг болсон энэ заалыг ч гэсэн. Parce que c'est ici ou juste à côté que j'avais fait ma première présentation en Mongolie il y a 16 ans. 16-7 жилийн өмнө би одоо өөрийнхөө анхны презентацийг яг энэ зааланд тавьж исэн. Тэг өнөөдөр дахиад энэ зааланд орж ирэхэд сайхан байна. C'était sur l'angioplastie coronaire. Et il y a quelque chose qui m'a impressionné, c'est qu'il n'y avait pas quelque chose comme ça au-dessus de moi. Il y avait un monsieur qui me regardait parce qu'il y avait une photo de Lénine. За тэгээд 17 жилийн өмнө миний тавьсан илтгэл болоод зүрхний титэм судасны одоо коронавигийн шинжилгээний талаар байсан, эмчилгээний талаар тэгээд яг ард нэг ийм тэмдэг байгаагүй маа. Нэг хүн над руу хараад байгаа юм шиг тийм портрет байсан цээж зураг. Тэр Ленины толгой байсан энэ хойно. Alors les choses ont bien changé, évidemment. À l'époque, il y avait eu une angioplastie coronaire en Mongolie qui avait été faite fin 2000. За тэгээд яг тухайн үед бол 2000 оны сүүлээр бид нар яг титэм судсанд ганцхан одоо ангиопластик эмчилгээ хийсэн, нэгэн тохиолдолд хийсэн тийм үе байлаа. Et tout à l'heure, je discutais avec Damdine Suren et Bata, et ils me disaient que maintenant, ils faisaient plus de 1000 angioplasties coronaires par an. Тэгээд одоо өнөөдрийнхээс бид нар эргээд харахад те түрүүн Дамдин Сүрэн Батмягмар бид гурав ярилцчихлаа те жилд 1000 гаруй доотлон л 1000 одоо кейс хийдэг болчихжээ. Alors aujourd'hui, je vais vous parler d'une technique qui n'a jamais été faite en Mongolie. Одоо өнөөдөр би бас Монголд өмнө нь хийж байгаагүй нэг одоо эмчилгээний шинэ техникийг танилцуулъя. Et le fil directeur de mon topo, ça va être de se demander pourquoi les techniques se développent ou pas en médecine. За тэгээд миний гол одоо өөртөө тавьдаг асуулт бол те зарим эмчилгээний техникийн ангаах ухаанд зарим нь их амжилттай хөгжөөд зарим нь яагаад замхран алга болдог юм болоо. Alors j'espère que j'aurai la réponse parce que j'espère que je viendrai encore en Mongolie dans 16 ans pour voir si on fait des fermetures de l'auricule à ce moment-là en Mongolie. За тэгэхээр миний Монгол улсад хийх ажил бас дуусаагүй гэж би найдаж байна. Бид нар эхнийхээ одоо эхлүүлсэн төслийг маш амжилттай явуулсан. Одоо дараачийн ажил маань хөгжүүлэх, нэвтрүүлэх ажил маань энэ ч юм билүү хэн мэдлээ. Et je vais commencer par une question. Qui a entendu parler de cette technique à l'heure actuelle? За тэгэхээр
Би өөрийнхөө энэ презентацийг эхлэхээс өмнө та бүхнээс нэг жижигхэн асуулт асууя. Энэ техникийн талаар сонссон, дуулсан, үзсэн, харсан эмч байна уу? Donc à lever la main. La collègue de Damdine. Voilà. Donc c'est une technique qui n'est pas connue. Vous allez voir que c'est une technique qui est en train de se développer en France. Alors je vais faire un tout petit rappel sur l'auricule gauche. L'auricule gauche, c'est ce petit appendice. Je ne sais pas si j'ai un pointeur. За ингэж заадаг laser pointer байна. Qui est au-dessus de l'oreillette, à la face supérieure de l'oreillette gauche. Энэ техник бол яг өнөөдөр Францад маш их эрчимтэй хөгжиж байгаа. Ер нь бол баг модонд орж байгаа гэж хэлж болно. Тэгээ та бүхэн зүрхнийхээ анатомик сая эргээгээд нэг харсан баг те. Зүүн тосгуур дээр би гол одоо анхаарлаа хандуулаасаа гэж хүсэж байна. Alors ce qu'il y a de certain, c'est qu'on ne sait pas à quoi ça sert, probablement à rien. За яг одоо бидний өнөөдрийн тавьж байгаа асуулт бол энэ юунд хэрэгтэй? Магадгүй юунд ч хэрэггүй байж Donc, c'est мэднэ. cette petite cavité en doigt de gant qui a des aspects très variables selon les individus. Il y a plein de formes possibles. Il y a des formes qu'on appelle en... Энэ жижигхэн хурууны өндөгний хэмжээтэй нэг юм дүр зураг те харагдаж байгаа шинж янз бүрийн одоо шинж дүр төрхөөр илэрдэг. Elles sont parfois bifides ou en ailes de poulet. Il y a tout un tas de formes possibles. Дахианы далавч шиг юм шиг те дүрсийг хараад байвал нүүл ингэж өөрчлөгдөж олон дүрс гаргадаг шиг маш олон төрлөөр төсөөлж болохоор. Alors, la question qui va se poser, c'est est-ce que c'est une vraie nouveauté ou est-ce que c'est simplement un phénomène de mode? Et donc, est-ce que ça va se développer dans les années à venir? За гол асуулт бол энэ яг үнэхээр одоо инновац юм уу? Тэ шинэ юм уу? Эсвэл энэ зүгээр л ингэж модонд ороод Европт даяараа хошуураад байгаа юм уу? Энэний хариултыг одоо бүгдээрээ бас олцгоон байх. Alors, pour qu'une technique se développe, il faut qu'il y ait un rationnel de base, il faut qu'il y ait une raison, il faut quelque chose de solide. За ямар нэгэн эмчилгээний техник амьдрал практикт амжилттай нэвтрэхийн тулд тухайн одоо хөгжлийн нэгэн тийм шалтгаан, үндэс, суурь, фундамент байх ёстой. Alors, le fondamental, c'est que 91% des embolies systémiques dans la fibrillation auriculaire non valvulaire partent de l'auricule. За тэгвэл одоо энэ эмчилгээний гол техник нь яг системтэй, систематический эмболигийн 91% нь одоо ийм шинжтэй байна. Зүүн тосгуур. Donc, la solution théorique, c'est d'exclure l'auricule. Хавхлагтай хамааралгүйгээр зөвхөн зүүн тосгуурын одоо цорхоо нөх. Alors, voilà une image en échographie transœsophagienne. On voit le thrombus. За энэ одоо бас нөгөө улаан хоолоогоор хийсэн эхоны одоо зураг байна. Alors, tout ça repose sur une seule étude qui est ancienne, qui est une étude de la Mayo Clinic, publiée il y a 20 ans. За энэ одоо бүхэн одоо юунаас одоо улбаатай вэ гэхээр 20 жилийн өмнө хийсэн нэгэн судалгаанаас одоо Америкийн Mayo Clinic-т хийсэн судалгаанаас үүсч энэ шин техник гарсан. Avec des observations en échographie pendant les opérations et à l'autopsie qui montrent que dans les fibrillations auriculaires non valvulaires, et j'insiste bien sur non valvulaires, le caillot était présent dans 91% venait de l'auricule. За тэгээд энэ нь болохоор ямар ажиглалт хийсэн бэ гэхээр эхо ажиглалт операцийн дундуур хийсэн терапи ажиглалт мөн одоо кадаврын задлан шинжилгээнд дээр одоо илэрсэн. Яагаад вэ гэхээр нөгөө тромбын чинь 91% нь одоо бүр бараг 100% гэсэн үг шүү. Хамгийн их хувь нь зүүн одоо тосгуураас гаралтай байсан. Alors, Тэгэхээр шалтгаан нь бол гол асуудал бол тэр зүүн тосгуурт байна гэдгийг хангалттай нотолсон гэж би ойлголоо. Alors dans le meilleur des mondes, qu'est-ce qu'on peut obtenir avec cette technique? За одоо бид нар дэлхийд дээр те энэ техникийг нэвтрүүлснээр яг юунд хүрэх юм бэ? On peut obtenir ça, c'est-à-dire qu'on a fermé За complètement. бидний үр дүн бол энэ бүрэн хаацсан, бүгэлдсэн. Ça ressemble à une CIA qu'on aurait bouchée d'ailleurs, hein, une fois qu'on a mis un emplatzeur, puisqu'il va s'agir éventuellement de la même technique. Түрүүний манай 18-чин үзүүлсэн те амплацераар бүгэлсэн юутай адилхан. Il faut imaginer qu'avant, il y avait l'orifice de cet auricule. За өмнө нь бол одоо энэ тосгуурын дэлбэн гэдэг юм уу? Alors comment on fait? Bon, il y a essentiellement deux dispositifs disponibles. За өнөөдрийн байдлаар энийг хоёр материал ашиглаж хийж байна. Il y en a un qui est de la même famille, qui a une forme un petit peu différente des emplatzeurs qu'on utilise pour les CIA. За нэгдүгээрт нь болохоор яг нөгөө нэг амплацер
та адилхан. C'est-à-dire que moi, c'est la technique que j'appelle macaron, pour faire référence à une pâtisserie. Энийг бид нар нөгөө нэг макарон гэдэг нэг нарийн боб байдаг шүү дээ. Гоё амттай өнгөнгөөр ботцсон байдаг макарон. Et le, Би deux- болохоор макарон гэдэг нэртэй хэлбэр нь адилхан болохоор. et le deuxième dispositif disponible, c'est le système Watchman, qui ressemble un peu à ce qu'on a en France comme pâtisserie aussi, qui sont des cannelés, pour ceux qui aiment. За бид нар Францын канле гэдэг гоё амттай боб байдгийн. Тэрнтэй бас адилхан хэлбэртэй. Watchman-ы систем гэж бас энэ Boston Scientific-ийн үйлдвэрлэж байгаа ийм материал байна. Alors, on ne rentrera pas dans les différences, ces deux systèmes donnent des résultats à peu près équivalents. За энэ хоёр материалыг алиг нь ч ашигласан гарах үр дүн бол ойролцоо адилхан байгаа учраас адилхан өндөр хай технологийн лабораториуд хийсэн учраас энэний бол деталь руу би орохгүй. Alors, quand on aborde le développement d'une technique, on doit se demander quelle est la population cible, c'est-à-dire quel est le marché, puisqu'on est dans un monde За бид économique. нар одоо ямар ч хэсэнтэй өнөөдөр дандаа ийм эдийн засгийн нийгэмд одоо ингэж амьдарч байгаа учраас аливаа шин техникийг нэвтрүүлэхдээ энэний зах зээлийн эдийн засгийн үр өгөөж нь юу юм бэ? Энийг хийгээд ашигтай мó? Хичнээн хүн байгаа. Зах зээл байгаа мó байхгүй мó? Нэгэн хоёрхан кейс юм уу? Эсвэл олон хүн өвдөд байгаа мó гэдэг асуултыг хамгийн нэгдүгээрт тавих хэрэгтэй. Par exemple, l'angioplastie coronaire s'est développée en Mongolie, parce qu'il y a beaucoup de coronariens en Mongolie. Яагаад одоо коронарны ангиопластик эмчилгээ Монголд ийм их амжилттай болсон бэ гэхээр маш олон тохиолдол байна те зүрх судасны өвчлөл одоо энэ зүрхийг тэжээж байгаа судас өвчлөх тохиолдол их олон элбэг байгаа учраас. Alors, le rationnel qui explique que la population soit importante, c'est que l'arythmie par fibrillation oculaire multiplie le risque d'accident vasculaire cérébral. Тосгуурын одоо фибрилляцаасаа шалтгаалаад тархины цус харвалтанд хүргэж байгаа тохиолдол бол Францад маш их байна. Donc, 15-аас 20%. un facteur 5 à 7. Donc, c'est responsable de 15 à 20% des accidents vasculaires cérébrales, la fibrillation oculaire. Ерөнхийдөө нийт цус харвалтын гол шалтгаан 20% одоо шалтгаан бол яг энэ нөгөө нэг зүүн тосгуураас тосгуурын цоорхоогоос болсон одоо тромбозоос үүдэлтэй. Donc, en France, ça représente à peu près 24 000 cas par an d'accidents vasculaires cérébraux dus aux fibrillations oculaires. Donc, c'est un chiffre important pour nous en France. За энэ фибрилляцаас шалтгаалсан одоо цус харвалтын яг тоог хэлэх юм бол Францад жилд 24 мянган кейс байна. Alors, les accidents vasculaires cérébraux, ça représente 140 000 patients en France par an. За Францад одоо жилдээ одоо эднийх чинь 60-70 сая хүн амтай штэ. Жилдээ 140 мянган одоо геморрагический инсульт тохиолдож ирж байна гэж үзэж байна. Donc on peut imaginer qu'en Mongolie, c'est un chiffre également important, parce que c'est 20 fois moins, mais ça représente quelques dizaines de milliers de patients. Тэгээ Монгол улс хэдийгээр Францыг одоо хүн ам хамаагүй харьцангуй бага ч гэсэн одоо цус харвалт бол бас маш их байдаг гэж би сонссон. Avec les conséquences que l'on connaît sur le plan Мэдээж одоо neurologique. цус харвалтын хор уршигыг бол та бид нар бүгдээрээ мэднэ тийм үү? Alors, ce qu'il faut que vous connaissiez, c'est, je pense que vous avez tous entendu parler du score SHATS, qui va permettre d'indexer Энэ чатсын шкала, чатсын энэ шатлал ангилал гэж та бүхэн бүгд сонссон байхаа мэдэх бах тийм үү? c'est-à-dire de calculer un risque chez des patients qui ont une fibrillation auriculaire. За энэ тосгуурын фибрилляцтай тэрхэм алдагдaltaй өвчтний одоо эрсдлийг тооцоолох ийм ангилал. Donc le score SHATS, il est très simple, il y a 5 facteurs, et il y a 6 points Энэ possibles. шкалагаар бол 5 ийм хүчин зүйлтэй одоо CA чатс гэсэн юм байна. Энэ цэнхэр таблиц. Avec un risque qui augmente de façon presque exponentielle avec le nombre de points. За тэгээд одоо 0-оос дээшээ ингээд оноо өгöd явна. Хэдий чиний их өндөр point оноо байна. Одоо эрсдэл төдий чиний өндөр байна гэсэн үг ээ. Alors il y a un deuxième score qui a été calculé qui est encore plus précis, avec plus de facteurs, avec une très bonne corrélation également, c'est le score SHATS2. VASC. За чатс 2 VASC гэсэн одоо түрүүний чатс гэсэн шкалагаа илүү наривчлаад гүнзгийрүүлээд эрсдэлт хүчин зүйлсийн илүү нарийн олон болгоод гаргасан ийм ангилал байгаа юм байна. Alors ce score va être très important pour prendre la décision de fermer de façon préventive une auricule.
За тэгэхээр энийг урдчлан сэргийлэх байдлаар алсын алс ирээдүйн тэр цус харуултын өвчнөөс сэргийлэхийн тулд нөгөө тосгуурыг бүглэх эмчилгээний шийдвэр заалтыг өгөхдөө энэ шкалаг ашигладаг. Энэ бол хамгийн чухал одоо бидний гарын авлага. Энэ скор маш чухал. Alors le quatrième point de réflexion pour savoir si ça va se développer ou non, c'est quelle est la concurrence? Qu'est-ce qu'il y a comme technique concurrente? Par exemple, l'angioplastie coronaire, la concurrence, c'est les pontages. Donc, quelle est la concurrence de cette technique? За дараа нь одоо энэ зах зээлд те энэ шинжлэх ухаан бид нарын практикт амжилт олох уугүй юу, энийг нэвтрүүлэх хэрэгтэй юугүй юу гэдэг гол шалгуур асуулт бол ямар өрсөлдөх, ямар одоо тийм орлуулах эмчилгээ байгаа юм бэ? Жишээ нь коронарны ангиг пластикт бол бид нар судас нөхөхтэй понтаж бас орлож болж энэ судас залгах тийм үү? Тэгвэл энэ эмчилгээг одоо өшөө юугаар орлуулж болох юм бэ? Alors on va dire non tout de suite pour la chirurgie. Donc la seule pardon. Месийн эмчилгээ өрсөлдөж чадах уу гэх юм бол шууд нөө. Donc la seule concurrence sont les anticoagulants. За зөвхөн одоо өөр орлуулах өрсөлдөх эмчилгээ бол эмийн эмчилгээ байгаа антикоагулантны. Alors les anticoagulants, c'est le traitement de référence pour la prévention des AVC bien sûr. За мэдээж одоо энэ тромбозын эсрэг одоо сэргийлэх цусны бүлэнгийн эм. Тэр антикоагулантны эмнүүд чинь те яг цус тархины цус харвалтаас сэргийлдэг гол эмийн эмчилгээ байж байгаа. Mais les antivitamines K ne réduisent le risque d'AVC que de 62%. Pardon? Les antivitamines ne réduisent le risque d'AVC que de 62%. За тэгээд энэ нь болохоор эрслийг 62%-аар бууруулдаг. Et les anticoagulants directs qui sont de plus en plus utilisés en France, ils sont un peu plus efficaces, mais ils ont un coût qui est important puisque ça coûte à peu près 900 € par an. 900 € l'année pour les anticoagulants directs. D'accord. Xarelto, Liquis. Ерөөсөө одоо нөгөө нэг энэ антикоагулантны эмнүүдийн өртөг байна л да. Яг энэ эмийг байнга хэрэглэж байгаа хүн жилдээ хичнээн евро зарцуулж байгаа юм бэ гэж үзэхэд Францад бол нэг хүн жилд 900 евро зарцуулж байна энэ эмэндээ. Alors, les anticoagulants sont efficaces dans 62% des cas pour les AVK, mais ils exposent un risque hémorragique qui est important puisqu'il est de... За энэ антикоагулантны эмнүүд одоо тархины цус харуултаас сэргийлж чадж байгаа, урьдчилан сэргийлж чадж байгаа амжилтын хувь 62% гэж түрүүн хэлсэн. Гэхдээ одоо нөгөө сүрэг second effect нь болохоор цус алдалт тий одоо бас хүргэдэг. Puisqu'il est de l'ordre de 1,5 à 3,8% par an. Геморрагический риск бол 1,5-аас 3,8%-тай байгаа. Alors pour ça, on a défini un score de risque de saignement qui est le score Hasbled. Цус алдалтынхаа рискийг хэмжиж байгаа шкалаг бид нар Hasbled гэж бас юм нэртэй юу байгаа та нар мэдэх бах. Vous voyez qu'à partir d'un score de 4, on a des risques de saignement de 9%, ce qui est très important. За тэгвэл одоо бид нар 0-аас 4 оноо гэдэг ингээд скорлоод үзэх юм бол зэрэг өгөх юм бол 4-р зэрэг дээр бол цус алдах эрсдэл маш их өндөр байна гэсэн үг тэгж ойлгож байна. Et en France, on a calculé qu'il y avait environ 5 à 6 000 morts par an dus aux anticoagulants. 5 à 6 000 morts par an. За ерөнхийдөө Францад гарсан одоо судалгааны одоо статистикаар бол жилд 5,000-аас 6,000 хүн энэ антикоагулантныхаа эмнээс болоод цус алдаж нас орсон, үхэлд хүрсэн гэсэн ийм статистик байна. Il y a un autre problème important, c'est l'observance au traitement. За бас нэг одоо асуудал бол яг эмчилгээний хяналт. Il y a une étude suédoise qui a montré que 2 ans après le traitement pour un accident vasculaire cérébral embolique, il y a la moitié des patients qui avaient arrêté leur traitement. За тэгээд одоо цус харуулсан хүн маань одоо тэр тухайн харуултынхаа дараа тухайн антикоагулантныхаа эмчилгээг үргэлжлүүлээд хийж явах ёстой байтал эмчийн хяналтгүй өвчтний хариуцлагагүйгаас болоод 2 жилийн одоо харуултаас хойш 2 жилийн дараа нийт өвчтний тал хувь нь ерөөсөө энэ эмчилгээгээ зогсооцсон байдаг. Дураараа хайцсан байдаг. Alors maintenant, comment fermer une auricule en pratique? За одоо бид нарт нөгөө нэг яг жинхэнэ гол юм руугаа оръё. Яаж хаах юм бэ? Donc on va voir rapidement la technique, les complications, les résultats. За би маш хурдан ярина. Техник, хүндрэл, результат. Alors il faut une salle de cathétérisme tout à fait banale. Зүгээр бид нэр өөрсдийнхөө нөгөө катетрийнхаа лабораторид хийдэг.
On le fait sous anesthésie générale pour une seule raison, c'est qu'il faut une échographie transœsophagienne. За улаан хоолойн одоо эхо ингэж дамжуулж оруулдаг учраас зөвхөн энэ шалтгааны улмаас бид нар ерөнхий унтуулгатаа ордог. Pour l'instant, on n'arrive pas à s'en passer. Si on pouvait s'en passer, on pourrait le faire en local. За хэрвээ одоо тэ бид нар зондыг асуудалгүйгээр оруулж чадах байсан бол локальны одоо хэсэг газрын мэдээ алдуулалтаа орж болох байсан. Зөвхөн одоо тэр улаан хоолойны юунаас олж бид нар ерөнхий анестезитэй орж байгаа. Alors, je passe sur les recettes de cuisine. On passe en veineux, За энэ галтогооны хоолны жорын олон нарийн ямиг ярихгүй. avec des désilés qui sont 10 à 14 French. Et on fait des tas de mesures au scanner, en échographie. Майда 10 френчээс 14 френчийн проводник гайд ингэж оруулаад. Et la technique de largage, c'est la même que les emplatzeurs qu'on a vu tout à За l'heure. яг техникийн хувьд бол түрүүний 18 чи үзүүлсэн пластерын техниктэй яг адилхан. À ceci près qu'il faut commencer par faire un trou dans le septum interauriculaire, ce qui est assez simple, За мэдээж одоо тэнд нүхэл зорно. pour passer la gaine dans l'oreillette gauche et vers l'auricule. Тэр зур гуурсаа оруулаад одоо тэр зүүн тосгуур дээр аваачна. Et donc, selon le système, on a des systèmes qui sont tous les deux en nitinol, c'est-à-dire un alliage qui va être thermoformable. За нитинол одоо нитинол ашигласан ийм системтэй Watchman ч адилхан, Senjude ч адилхан, Amplacern ч адилхан. Et simplement, il faut choisir soigneusement la taille en mesurant avant. Хамгийн гол нь бол яг размера зөв сонгох хэрэгтэй. Alors la technique, on l'a vu tout à l'heure, c'est des emplatzeurs un petit peu modifiés. Donc on largue une première partie. За эхлээд бид нар эхнийхээ хэсгийг тавина. On la coince dans l'auricule. За тэр тосгуурандаа ингээд тэглүүлнэ. Et on la largue dans la deuxième partie. Si c'est Тэгээд хоёр satisfaisant, дахь on хэсгээ dévisse. оруулаад тэгээд амжилттай сайхан болчоод болсуулаад тавьчихна. On peut essayer plusieurs fois puisqu'on peut reprendre le système comme on veut. Олон удаа оролдож болно, буцаагаад сугалчиж болно, буцаагаад оруулчих болно. Et donc voilà l'aspect largué en échographie transœsophagienne. On voit qu'il y a За энэ нөгөө улаан хоолойны эхоны хоолоогоор оруулсан эхоны чин зураг харагдаж байна. Яаж тавигдсан байгааг. qu'il n'y a plus du tout de passage. Alors, c'est une technique qui demande une hospitalisation qui est très brève, 1 à 2 За jours. эмнэлэгт хоног 2 хоногийн хугацаа бол маш богинохон 1-2 хоног хэвтүүлэхэд болно. Et une surveillance qui est très simple. За хяналтын хувьд бол маш их энгийн. Скопор. Alors, quelques images d'implantation dans l'auricule. За энэ одоо нэг хэдэн жишээ зураг байна, хэдэн кейс байна. Dans l'idéal, on est bien perpendiculaire, on bouge За, bien яг l'orifice. перпендикуляр гол зорилгонтой перпендикуляр байх хэвээр яг нүхээ одоо зөв анилж хэмжээгээ зөв сонгосон болвол Et l'orifice est parfaitement étanche et ça va de toute façon se recouvrir de tissu au bout de 1 ou 2 mois. яг тавихад бол одоо асуудалгүй. Тэгээ дараа нь 1 юм уу 2 сарын дараа нөгөө нэг тосгуурын одоо тэр эргэн тойрных нь эд тэр гадныхаа биеттэй ингээ барьцалтаад идэгрэн гэх юм те. Идэгрээ сайхан нийлээд гоё болчих. Maintenant, quels sont les résultats? Alors, on a des taux de succès qui sont dans les bonnes équipes maintenant supérieurs à 95%. За амжилтын хувь бол одоо 95%-аас дээш байна. Et les complications de moins de 1% dans les bonnes équipes. Хүндрэлийн хувьд бол 1% ч хүрэхгүй байна. La principale complication, c'est que c'était des parois très fines. Donc il faut être assez prudent parce qu'on pourrait déclencher des épanchements péricardiques par effraction. Ерөөсө хамгийн гол хүндрэл бол яг процедурын явцад эмчийн одоо ур чадвар зэвсгийн эрдэмтэй холбогдсон тийм хүндрэл. Эмч одоо маш одоо болгоомжтой харьцах хэрэгтэй. Et ce qui a été décrit également, c'est que si la prothèse est mal fixée, elle peut s'en aller. Et à ce moment-là, on la retrouve en général dans la horte, on peut la reprendre. Тавьсан имплант маань тэр протез маань сайн одоо фиксац хийгдээгүй, сайн бэхлэгдээгүй бол унахтай, мултрах, сугарах одоо магадлал эрсдэлтэй. Гэхдээ яг хүндрэл гэдэг тохиолдол бол эмчийн одоо. Alors maintenant, dans le monde moderne, ce qui est important, c'est ce que donnent les études. Et maintenant, la plupart des études sont positives, c'est-à-dire qu'elles montrent une supériorité par rapport aux anticoagulants. За одоо олон төрлийн судалгаанууд хийгдэж эхэлсэн. Тэгээд антикоагулянтны эмтэй харьцуулахад энэ эмчилгээ бол одоо судалгааны үр дүнд нэлээд эерэг позитивны үзүүлэлтүүд гарсан.
à la fois en termes de réduction des accidents vasculaires cérébraux, За энэ эмчилгээг хийснээр бид нар цус харвалтаас нэлээд олон хувь сэргийлж чадж байна гэдэг нь судалгаагаар нотлогдсон нэгдүгээрт. et en termes de hémorragie, évidemment. Хоёрдугаарт одоо цус алдах эрсдлээс одоо сэргийлж байна гэдэг нь одоо судалгаагаар нотлогдлоо. Puisqu'avec cette technique, on peut arrêter les anticoagulants le lendemain de la procédure. За яагаад гэвэл энэ юмтай эмчилгээг хийлгэх юм бол маргаашнаас нь антикоагулянт эмээ зогсоочж болно. Тэр эмийг л одоо орлуулж байгаа эмчилгээ. Alors voilà une étude par exemple qui concerne maintenant plus de 1000 patients. За энэ 1000 гаруй өвчтөнд хийсэн одоо ийм research-ын судалгаа байна. Et même avec l'apprentissage initial, le taux de complication reste bas. За тэгээд дөнгөж анхлан сурж байгаа шинэхэн эмч байна шүү дээ, тийм үү? Тэр эмч нарын хийсэн тохиолдол одоо тохиолдсон хүндрэлийг ч гэсэн судлаад үзэхэд хүндрлийн хувь хэмжээ 1% хүрэхгүй хэвээрэл байна. Donc avec cette étude récente également qui montre qu'il y a une diminution du taux d'accidents vasculaires cérébraux de 60%. За цус харуултыг бол 60%-аар бууруулж энэ банд нь тас нотлогдсон. Et diminution du taux de saignement de 60% également. За адилхан цус алдалтыг бол бас 60%-аар бууруулж байна. Alors, si on veut conclure, Одоо дүгнэлтээ орё. c'est une procédure qui n'est plus vraiment nouvelle, puisque les premières maintenant ont été faites il y a plus de 10 ans. За одоо бол бид нар энэ процедурыг шин гэж нэрлэхэ байлцсан, хуучирсан тийм үү? Эхнийх нь орлогууд нь 10 гаруй жилийн өмнө хийгдсэн учраас өнөөдөр бол бид нар энийг шин техник гэж ярихаасаа өнгөрсөн. Et c'est réservé aux patients qui ont un haut risque embolique, donc avec un score de Schatz entre au moins de 2 à 4. Эмболигийн одоо өндөр эрсдэлтэй өвчтнүүд одоо гол бай болдог. Энэ одоо юугаар бид нар энийг ангилж үзэх вэ гэхээр нөгөө Schatz-ийнхаа шкалагаар 2-оос 4-р ангилалд хамаарж байгаа өвчтнүүд бол өндөр эрсдэлтэй. Et qui ont une contre-indication aux anticoagulants ou qui ont déjà fait de complications aux anticoagulants. За антикоагулантны эмчилгээ эмийг уух одоо боломжгүй тэр эмэнд эсрэг заалттай тийм хүнд бол бас тохиромжтой байна. Alors en France, en 2015, il y a eu 550 implantations. За 2015 онд Францад 550 имплантац хийжээ, ийм имплант суулгажээ. Et c'est une technique qui augmente puisque cette année, on va en faire plus de 2 fois plus que l'an dernier. За энэ жил бол бид нар өнгөрсөн жилээс 2 дахин их тохиолдол бол тавьж байна. Alors quelques petits mots sur le prix. Alors эмчилгээний өртөгийн хувьд. Alors le matériel coûte encore cher, il vaut 4500 €. Хэрэглэж байгаа материал бол мэдээж одоо өртөг өндөртэй хэвээрээ байна. 4500 €. Probablement qu'il va baisser. Гэхдээ энэ мөн буун. La durée d'hospitalisation est courte, le matériel à utiliser est assez modéré et le temps de procédure, maintenant on arrive à les fermer en 20 minutes à peu près. За одоо яг процедурын үргэлжлэх хугацаа бол 20 минут байж байгаа. Тэгээд эмнэлэгт хэвтэх ор хоногийн тоо 1-2 хоног байж байгаа бол явандаа бол ер нь 1 хоног. Тэгэхээр өртөг бол ишөө буурна. Donc si on se pose la question de savoir si c'est une technique d'avenir, il y a quand même un certain nombre d'éléments qui sont positifs. За энэ техник ирээдүйдээ юу гэвэл одоо нэлийн ирээдүйдээ байх шинжтэй эерэг үзүүлэлтүүд гарч шүү. Donc tout ce qu'on a vu, le rationnel est solide, la technique est efficace. За үндэс одоо суур бол нэлийн солидны бат бүх байна те. Шалтгаан шалтгаан бол байна. Le marché est important. Техник маань үр өгөөжтэй байна. Зах зээл бол байна. Олон хүн байна. La concurrence, c'est les anticoagulants et les anticoagulants posent le problème du risque hémorragique. Өрсөлдөөн буюу одоо орлох эмчилгээ гэх юм бол антикоагулант байна. Цус алдалтын эрсдэлтэй тохиолдлууд байна. Et le fait de prendre un médicament tous les jours. Тэгээд одоо өдөр болгон эм залгихаас одоо залгихыг одоо зогсоож байна. La technique, elle est incontestablement industrialisable, c'est-à-dire qu'on peut la répéter, on peut la faire de plus en plus vite. За одоо яг үйлдвэрийн ажилчин шиг олон удаа ингээд хийсээр хагаад үйлдвэрийн нормын ажилчин шиг айгүй юм хурдан шавшгаа хийдэг. Et surtout, les études sont déjà positives. Тэгээд судалгаа болоод ингээд ийм эерэг үр дүнтэй. Тийм учраас одоо энийг рекламдж байгаа юм байна л да. Alors la prospective de l'HAS, qui est l'organisme qui essaye de prévoir l'avenir en France, a prévu qu'il y aurait à peu près 5000 procédures par an d'ici 2-3 ans.
За өнөөдрийн байдлаар Францад гаргасан энэ HAS гэдэг энэ байгууллагаас гаргаж байгаа энэ перспектив буюу одоо таамаг болвол жилд 5,000 кейс хийнэ. 5 жилийн дараа гэхэд 5,000 тохиолдол бол элбэг хийдэг болчихно гэж одоо төсөөлж байгаа юм байна. Et je terminerai quand même par pour revenir au début de la présentation, c'est que je terminerai par une citation de Jean Cocteau, qui est un auteur français, et qui disait il faut faire aujourd'hui ce que les autres feront demain. За тэгээд Жан Кокто гэж Францын нэг алдартай зохиолч байдаг юм а. Тэгээд тэр хүний одоо хэлсэн нэг мэрэгэн үгээр би энэ презентацаа дуусгая. Эхлээд баярлалчлаа. Тэгээд дараа нь бол өнөөдөр л би чи энийг хийх ёстой. Харин бусд нь маргааш хийнэ үз. Харин чи өнөөдөр хийчих гэдэг ийм үгийг тэр Францын алдартай Жан Кокто гэдэг зохиолч хийсэн юм а. Тэгэхээр та нар өнөөдөр энийг хийгээч. Je vous remercie de votre attention. Баярлалаа. Thank you for excellent presentation. За. Одоо дараагийн хэлтгэд логсрын хэмж байхгүй учраас бид нар доктор Римигээс асуултаа асуугаад энэ өндрийн дөрөвдүгээр хуралдаан дууснаа. Тэгэхээр асуух асуулт байна уу? Асуулт байна уу? За. Хэн блэ? Гоё презентац тавьж гисэн баярлалаа. Мэдээ сайтай гоё презентац тавьж гисэн ингээ баярлалаа. Тэгээд энэ улаан улаан хойж хахад зүрхний зүүн цусгуур зүүн чихвч нэлээд томорсон хэмжээ нь янз янз байдаг. Тэгээ их нөө дэлгэдэлтэй зүрхний чихвчийг бөглөхөд ямар асуудалтай байдаг вэ? Чихвчийн хэмжээ тэл ихтэй чихвчийг бөглөхөд энэ өөр техник байдгүй эсвэл яг бүх тохиолдолд чихвч бөглөнө гэсэн заалт байдгүй. D'abord, merci pour la présentation qui est intéressante. Et quand tu fais la fermeture sur l'oreillette qui est très dilatée, avec une échographie transoesophagéale, est-ce que tu as eu des complications, des obstacles sur une oreillette dilatée? Non, le fait que l'oreillette soit dilatée, c'est pas tellement un problème. Au contraire, parce qu'on a plus de place et qu'on arrive toujours à trouver leur. Тэр зүүн тосгуурын чихвч одоо тэлэлт ихтэй одоо дилатац ихтэй байх нь бол бидний процедурт нөлөөлт үгүй. Харин ч эсэргээр илүү сайхан талбайтай. Тэ эсэргээр одоо тэ ажиллахад одоо тэр филд нь их сайхан том амар болж өгдөг гинэ. Ce qui est important, c'est de bien piquer le septum en arrière, en bas en arrière. Доогуур ардуур нь яг зөв цоолж ингэж хатгаж орох хэрэгтэй. Тэр анх ингэж хатгаж одоо нүх гаргаж орж байгаа тэр хэсгэл хамгийн чухал. Жохон доогуур ардуур байрлалтай ордог гинэ. Баярлалаа. Merci. Сайн байна. Нэг асуулт асуух гэсэн. Энэ зүүн чихвчэнд яг бүлэнтэй байгаа тохиолдолд яах вэ? Яг хэрвээ бүлэн байхгүй гэдгээ яг шалгаж ахиад хийцнийхаа дараагаар процедурынхаа өмнө Il y a des embolies pendant la procédure dans l'oreillette. Alors, c'est une très bonne question, c'est une complication possible, mais qui ne doit pas arriver. Deux raisons. La première. Яг энэ маш сайхан асуултаа, маш зөв асуултаа те. Ийм хүндрэл гарч болох уу болно. Гэхдээ ийм хүндрэл гарахгүй байгаа хоёр тийм юу байна, шалтгаан байна. La première, c'est qu'on vérifie qu'il n'y a pas de caillots avant dans l'auricule. Яагаад гэхээр эхлээд бид нар шалгаж байгаа. Тэр ямар нэгэн одоо те бүлэн байна уугүй юу, тийм ялтас бөөгнөрсөн тийм байна уугүй юу гэдгийг эхлээд маш сайн хянах хэрэгтэй процедур эхлэхээс өмнө. Pendant la procédure, on met beaucoup d'héparine. За процедурынхаа явцад бид нар гепариныг одоо их өндөр хэмжээгээр хийж өгдөг. Et pendant la procédure, on fait attention qu'il n'y ait pas d'air
Parce que s'il y a de l'air qui part, ça va en général dans la coronaire droite. За тэгээд процедурын одоо явцад бид нар бас тэр дотор ямар нэгэн газтэй хий агаар одоо байна уугүй юу гэдгийг сайн хянж явна. А хэрвээ тийшээ агаар орсон байх юм бол агаар хаашаа явдаг вэ гэхээр баруун титмийн артерт очдог. Donc pour l'instant, on n'a pas eu ce genre de complications à la clinique Ambroise Paré et à Marie-Lannelongue où travaille Benoît Gérardin. Миний ажилдаг Амброс Паре одоо Бенуа Жерардины ажилдаг эмнэлэгт ч гэсэн одоогийн байдлаар яг энэ хүндрэл асуусан хүндрэл бол бүлэнгийн хүндрэл бол гараагүй байна. Ерөнхийдөө яг бүлэн байгаа үгүйг процедур эхлэхээс өмнө сайтар хянах нь бол зүйтэй гол шалгуур. Яг бүлэн байгаа нэг тодорхой болчихвол яг уу. S'il y a des embolies, s'il y a des cailloux. Bah, s'il y a des caillots s'il y a des caillots qui partent, la procédure ou s'il y a un caillot, il faut annuler la procédure et remettre des anticoagulants, ce qui pose problème parce que c'est des malades au début qui avaient déjà eu des complications hémorragiques. Тэнд нь бүлэн байх юм бол одоо энэ процедурыг угаасаа хийхгүй зогсоогоо тийм болоод одоо нөгөө эмийг нь үргэлжлүүлээд дуулгана. Je suis cardiologue, Nanda гэсэн тий. Эхний асуулт нь болохоор нөгөө амбулансер тавихад аппендичийн тэр нөгөө тарбикулуудад одоо амбулансер нь хүрэлцэх юм уу? Хүрснээр ямар нэг хүндрэл үүсгэж болох уу? Хоёрдугаарт нь амбулансер тавихын өмнө arrive de coincer un platteur sur le амбулансер хоёр дахь асуулт нь болохоор амбулансер тавихын одоо өмнөх зүүн тосгуурын хэмжээ тавьсны дараа одоо зүүн тосгуурт ачаал өгж зүүн тосгуурын хэмжээ энэ төр томорсон ч юм уу тийм судалгаа энэ төр байсан. Différence de la taille avant et après la procédure. Alors, coincé non parce qu'on peut toujours reprendre. Par contre, avec les Watchman, il y a des petits crochets, on peut les coincer. Mais avec les Emplazer, on peut pas les coincer, ils sont lisses en fait. За яг тэн дээр бол тэглээд авах нэг проблем байхгүй. А Watchman-ийн систем дээр бол нөө тийм жоохон ховл шиг юмтай юм да тий жоохон тийм тэгэлдэг. А гэхдээ ямар ч айлч тохиолдолд any case бид нар буцаагаад суглаад авчдаг. Буцаад сугалж авахд аюулгүй учраас тэн дээр бол нэг айх шаардлага байхгүй. Et deuxièmement, effectivement, dans les critères pour qu'une prothèse soit bien placée, il faut qu'elle soit un peu comprimée. Donc il faut que la taille soit un peu plus petite que la théorie. За тэгэхээр одоо яг нүх сайн бөглөгдөхийн тулд одоо тэр тавьж байгаа протез маань одоо нэлээд ийм компресслэгдсэн, шахагдсан одоо тийм байдалтай байх хэрэгтэй. Онолыг бодох юм бол тий онол дээр ярдгаас арай бага одоо хэмжээтэй байдгаа байх хэрэгтэй. La différence avant et après, la différence de la taille de l'auricule. Ah alors. Est-ce qu'il y a une différence ou pas? Alors oui, c'est compliqué là, c'est des questions techniques, mais l'auricule, elle est très dure à mesurer parce que, par exemple, selon que le patient il est vide ou non, la taille de l'auricule change. Donc il faut prendre une taille un peu supérieure si la pression est basse, ou il faut remplir le patient pour arriver à une taille d'auricule qui soit bonne. Là, c'est la technique. Хиний асуултыг нандин асуултыг зөв ойлгож асуусан уугүй юм мэдгүй. Би ойлгохдоо ингэж ойлгосон л да. Яг тэр нөгөө нэг 100 тосгуурын хэмжээ тэ процедурын өмнөх хэмжээ дараачийн хэмжээ хоёр хоорондоо одоо ямар ялгаатай байдаг вэ? Ямар нэгэн ялгаа гардггүй гэж асуусан уу? Тий. Est-ce que ça vous arrive de comparer la taille avant la procédure avec la taille après la procédure? La taille après la procédure, c'est la taille de prothèse qu'on a mis, puisque l'auricule est fermée, elle n'existe plus, elle se fibrose. Elle se fibrose, elle est toute rabougrie ensuite. За тэгэхээр хэмжээ гэх юм бол бид нар те процедурын өмнө одоо яг хэмжихэд бол нэлээд хэцүү байдаг. Тэрийг дүүргэж агаад хэмжих юм уу, хоосон байхад нь хэмжих юм уу? Ерөнхийдөө бол дүүргэж агаад нэлээд өндөр хэмжээгээр нь бид нар хэмжээгэж авдаг. Бүгэлдсэний дараа бол тэр чинь фиброз болчихж байгаа учраас тэрийг те байхгүй гэж үзнэ гэж. Зөв. Ерөнхийдөө хэмжээнд бол өөрчлөлт байхгүй. Хэмжээнд бол ач холбогдол өмнө процедурын өмнө хойно бол тэр хэмжээнд ач холбогдол байхгүй л гэж эмч хэлэх гээд байна л да. За асуулт асуухаас илүүтэй энэ Реми Пилре гэдэг хүний
Ер нь авлаан сонтой гэдэг нийгэмлэгийн ач холбогдлыг бол одоо бид нар бол ач тусыг бол бид нар 10 хэдэн жилийн турш мэдж байгаа. Энэ хэдийгээ бол одоо баярлаа гэдэг одоо манай одоо Je tiens surtout орон à нутгийн эмчнэр бүгдээрээ remercier à баярлаа гэдэг l'association алдартай Avlom Santé, à toute l'équipe française et d'avoir fait ce travail admirable pour la Mongolie. За энэ өнөөдөр бол айгүй ач холбогдолтой сэдв ярьж байна. Энэ маань одоо өнөөдрийн Монголын нөхцөлд одоо статистикаар үзэхэд бол зүрхний шалтгаанд тархины цус арвалтын дийлэнх хувь нь бол одоо энэ хим алдагдлууд яваад байдаг. Тэгэхээр энд бол хамгийн гол эмчилгээний нэг арга бол аппендиж бүглэх гэдэг энэ ажил C'est très байгаа. intéressant et pertinent comme sujet pour la Mongolie aujourd'hui parce qu'il y a eu beaucoup de AVC qui sont liés aux problèmes cardiaques. Тэгэхээр энэ одоо манай нэг утгаараа манай ангиографийн тасгийн эмчнэрийнхээ одоо бас одоо ачаал гэхээс илүү би арай өөрөөр хэлэх гээд байна л да. Бид хэдий одоо арай өөр зүгрөө хөтлсөн өшөө өнөө тийм ээ хийх ажлыг одоо шинээр нэмсэн ийм лекц. Уул нь бол бид нар бол одоо ингээ уул нь хий гэж яриад байгаа. Гэхдээ энэ маань бас өртгийн хувьд их өндөр өртөгтэй болохоор өвчнөөс гарч байгаа өртгөн өндөр болохоор бид нар хараахандаа одоо энийг яг барьж аваад хий гэж чадахгүй байгаа. Харин Ирими манай өөрөө одоо миний хийх ажил дуусаагүй гэдэг энэ мессежийг одоо илтгэлийнхаа өмнө хэлсэн учраас одоо дараагийн эрэлтэн дээр бид нар бас тодорхой хэмжээний өвчнүүдэд бэлдээд энэ чиглэлээр сургалтаа авахд одоо бэлэн байгаа шүү гэдгийг бас хэлье. Тэгээ та бүгдээ бас орон нутгийн эмч нартай хандаад хэлэхэд бол бас мөн яг энэ одоо тархины харуултын шалтгааныг л бид нар бууруулах гэдэг байгаа шүү дээ. Уул нь бол. Тэгэхээр энд бид нар зүрхний эмчнэрийн үүрэг оролцоо бол маш их байгаа. Бид нар энэ нэг шаасны улсын 3 дугаар төвөнд дээр суучгаад хэдийн юм бөглөөд хэдийн стенд тавих нь бол аш холбогд болохгүй шүү дээ. Хамгийн гол нь илрүүлэл зөв чиглүүлэх. Энэ асуудал дээр манай орон нутгийн эмчнэр өнөөдрийн манай семинарын лого уриалга маань бид хамтдаа гэсэн тийм уриалгатай. Тэр нэг хэдэн хүний ажил биш юм аа. Энэ дотор сууж байгаа бүх зүрхний эмчнэр гэсэн тодорхойлтой мэрэгжилт нэгтнүүдийн маань одоо энэ хамтын үйл ажиллагаан дээр энэ нас оролтыг бууруулах чиглэл дээр зориутой ингээ алхах юм тийм ээ урагшаага чиглэх энэ үйл ажиллагаануудыг хамтдаа хийя гэдэг юм уриалгыг бас дэвшүүлж байна. За баярлалаа. За Батука Реми хариулж байна. Баярлалаа. Дуртайя хамтран хийя. За 2 өдөр сууж нэлээхэн их цаг зав гаргасан одоо мэрэгжил нэгтнэгтүүдэд баярлалаа. Нэлээд ядарч одоо солилцсон баг. Одоо нэг 10 минут төсчүүл юуны төвийн дарга мөнгөн жимэг эмч та бүхэнд энэ үйл ажиллагаа энэ хурлын тухай товч мэдээлэл хийж бидний өнөөдрийн үйл ажиллагаа дуусгах хэрэгтэй юм шиг байна. Хоёрт нь бол саяны сүүлд ярьсан яг зүгээр Батнангөр сая дүгнээд ярьчлаа. Уул нь үнэхээр одоо энэ хим алдагдaltaж ихтэйх олон болцсон цус хомсрог шалтгаанаар цус харуулт нөгөө цус харуултын нэг шалтгаан өндөр байгаа энэ нөхцөлд манай энэ улаан хоолойхоо хийж байгаа хүмүүс тэр нөгөө чиглэвчийн бүлэнг их шалгаж байгаа. Их л олон тохиолдолд таардаг. Тэгэхээр энэ бол зайлшгүй дараагийн асуудал болж байгаа юм шиг байна. За мөнгө эмчийг тасанд За та бүхнийг заал дүүрэн хүмүүсийг хамтдаа байж өнөөдрийн хүрцтэйсч хүрсэнд одоо маш их баярлж байна. Энэ бол бидний ямар оюунлаг, ямар хүчтэй, ямар одоо хумсартай байгааг бас илтгэж байна. Тэгээ ингээм хамтдаа байж, хамтдаа хөгжиж, бүртгүүлж, хуралдаа оролцсон та нартай бол талархал илэрхийлье. Тэгээд их 2 хоногт бол их сайхан илтгэлүүд тавигдлаа. 20 гаруй илтгэл судалгаа хэлцэгдлээ. Европын зүрхний нийгэмлэгийн ерөнхийлөгч Жоран Бакс их сайхан лекц биднэрт уншиж бас мэдлэг мэргэжлийн мэдээж юу яалаа шинэ мэдээллээр хангалаа.
За тэгээд саяхан энэ 2 хоногийн илтгэлүүдийг харах нь бол саяхан тоног төхөөрөмжөнд суулгагдаад дөнгөж одоо нэвтэрж ирсэн технологиуд, эмчилгээний арга барилууд аль хэдийн одоо эхлээд тэгээ эхнийхээ одоо эмчилсэн хүмүүсийнхаа цөөхөн чултгай одоо тохиолдлуудаа базаад та бүхэнтэй хуваалцаж илтгэл тавьж байгааг бол одоо их сайшаалтай байна. За одоо үүн дотор чи хэм алдагдлын илтгэлүүд байлаа тий. Манай зүрхний мэдсэлийн юуны одоо судалгаа юунууд туршилтын судалгаанууд байлаа. Зүрх шилжүүлэн суулгах мөн оф пампинг хийх тохиолдол боловч энэ бол одоо маш том хөгжлийн ихтэй эрен үе эхэлж байгааг бас харуулж байна. Тэгээд эмчилгээ хийсэн хүмүүсээ бас дагаж мөрдөж хөөж судалж байгаа ийм бас илтгэлүүд харагдаж байна. Энэ бол одоо бас маш том дэвшил. Зүгээр нэг одоо ретроспектив судлах нэг өөр одоо орчин үед хийж байгаа нэг шалтгааныг тодорхойлох гэдэг чинь бол дандаа дунд хугацааны хяналтыг хийх, олон жилийн хяналтыг хийх. Өнөөдөр тэр Жорон Багсгой илтгэлээр харагдаж байгаа шүү дээ. 5 жил үргэлжлүүлэн судлахад 10 жилийн хугацаанд өдр гээд. Тэгээ энэ ингэж хөөж дагаж судалж байгаа бол одоо их чухал аа. Тэгэхээр энийг бол бид нар бас энэ залуу судлаачид бүх хүмүүсээ цаашдаа их анхаарч энийг хийж явах хэрэгтэй байна. За тэгээд зүрхний архаг дутагдлын одоо өнгөрсөн жил зөвхөн тандалтын одоо юунууд судалгаа хийчээ тэрийг бид нарт толиулж ирсэн бол энэ жил бол одоо давтан хэвтэлд нөлөөлж байгаа одоо хүчин зүйлүүдийг судлаад эмчилгээ суулгаанд анхаарал хандуулах одоо хэсгүүдийг одоо дэвшүүлж тавьж байгаа нь бол одоо их сайхан байна. Одоо хөгжил дэвшлийг илэрхийлж байна. За мөн одоо аудитороос маань одоо их сайхан санаанууд бас гарч байна. Урьдчилан сэргийлтийг одоо бид бас анхаарах хэрэгтэй гэсэн шүүмжил явж байна. Тэрийг бол би 100% одоо хүлээн зөвшөөрч одоо бүхийж хүлээж авч байна. Бид дараа жилийн одоо хуралдаан урьдчилан сэргийлэлт хяналт гэсэн тусдаа секттэй болно. За тэгээд илтгэлүүд арга аргачлал сайтай, боловсруулалт сайтай илтгэлүүд байна. Мөн одоо бас дотоод олимог бас одоо тохиолдлын судалгаа маягтай, нэгэн тохиолдлын одоо ревью маягтай илтгэлүүд бас байна. Тэгэхээр бас одоо хуралдааны үеэр гарсан одоо баасанчи багш жишээлбэл хэлжсэн тийм ээ. Илүү одоо шинжлэх ухаанч, илүү одоо онлын талтай нь одоо хамтран судалсан тийм арга баргчлаа сайжруулсан тийм одоо судалгаануудыг хэвлүүлж явах хэрэгтэй байна гэсэн энэ шүүмжлэлийг одоо 100% хүлээж авч байна. Чанаржуулах шаардлагатай байна. За мөн зохион байгуулагч нарын зүг рүү одоо бас конференцийн илтгэлүүдийг бол одоо редакторлсан, шалгаруулалт хийсэн тийм юу алга байна гэж баасанч багш хэлсэн. За тэрийг бол бас 100% хүлээж авлаа. Дараа жил бол бид нар энэ дээр маш их юутай ажиллана, анхааралтай ажиллана. Уг нь бол манайд илтгэлүүдийг уншдаг комисс байдаг. Улсын 3 дугаар төвөмлөгийн эрдэм шинжилгээ эрхэлсэн орлогч дарга Батгэрлийн ахалсан юм комисс байдаг. За тэр энэ комиссийн ядаж энэ комиссийнхаа нэрийг номон дээр бас бичих хэрэгтэй байсан байна. Тэр бичигдээгүйгээс бас ийм ойлголт төрсэн байна. За тэгээд энийг бол энэ комисс сайн ажилд зөв шалгаруулалт хийж илүү одоо чанаржуулах тал дээр чанаржуулахын тулд одоо бас зохион байгуулалтын дэмжлэг хэрэгтэй байна. Бид нар илтгэлийн бол одоо хэтэрхий их бас оройтож авч байгаагаас бол энэ бас их болж байгаа. Тийм учраас дараа жилийн одоо конференцийн илтгэлийн одоо дуусах хугацааг 6 сарын 31-ээр дуусгана. Энийг бол одоо юу яа мэдээл анхааруулж байна. Ер нь бол Зүрхний төвийн вебсайтн дээр энийг тавина. Энэ хугацаа өдрийг бол 56 сар гэж ойлгоорой. Хүмүүсээ одоо судалгаа хийж байгаа, судалж байгаа юм аа. Дараа жилийн 6 сар гэхэд одоо төгсгөлийн хугацаа абстракт сабмишн хийх хэрэгтэй байна гэж ойлгоорой. За тэгээд хурлын илтгэлүүдийг бас одоо номын одоо итгэмжлэгдсэн байдлыг одоо юу гэх юм бэ те кредитчигдсэн байдалтай баймаар байна гэж бас санал гарсан байна. Өөрөөр хэлбэл одоо шинжлэх ухааны сэтгүүлийн төвшөнд одоо тий хүрх үйсэд үн цэнтэй байх хэрэгтэй байна гэсэн байна. За энэ бол бас болох үзэгдэл. Яг тэгэхээр комисс эрт ажиллаад абстракт одоо эрт шалгаруулалт хийгдээд ингээд байж хахад бол бид нар энэ хурлын номыг бол одоо өшөө албажуулах чиглэлд бас хүчин зүтгэж ажиллая. За хоёрдугаарт нь энд бас хэлэхэд
Европын дахин сануулхад Жорн Бакс профессорын хэлсэн үг байгаа. ESC-гийн одоо вебсайт байгаа. ES Cardio гэдэг Tech.com гэдэг. Тэр сайтанд 365 гэсэн тийм бичгтэй тийм нөгөө одоо бүх илтгэлүүд ESC-гийн хурал дээр одоо жишээлийн 2017 оны сурал дээр тавигдсан 10,000 гаруй илтгэлүүд бүгд тэн дээр байж байгаа. Аман хэлбэрээр тавигдсан илтгэл лекцүүд бүгд тэнд одоо байж байгаа учраас тэрийг одоо бас тэр бол үн төлбөргүй учраас ороод сайт руу н ороод тэрийг одоо байнга уншиж амьдралдаа хэрэгжилж байгаарай. Энийг бол профессор Бакс бас одоо дахин дамжуулаарай гэсэн учраас би дамжуулж байна. За тэгээд дараа жилийн хурлыг 2018 оны хурал маань 2018 оны 9 сарын 3 дугаар 7 хоногт болно. Бид нэр зараа одоо вебсайтн дээр тавина. Энэ удаагийн номны маань ард бас одоо бас алдаа гараад 7 сарын эхэнд гээд хэвлэгдсэн байлээ тамин хүмүүсээ тэрийг бас анхаараарай. 9 сарын 3 дугаар 7 хоногт болно шүү. 2018 оны хуралд бол бид нар бас зохиох хэмжээний бол бэлтгэлүүдийг хийж илүү чанаржуулж одоо бэлтэн гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр бид нар Европын одоо нийгэмлэгийн гишүүнийхээ хувьд хурлаа бас одоо тэнд баталгаажуулдаг тодорхой одоо шалгуур үзүүлэлтүүдээр тэгээ хурлынхаа бас агуулгыг бас одоо бас тэндээс бол итгэмжлэгдэж баталгаажуулах явах хэрэгтэй. Тийм болохоор бид нар хуралдаа бол одоо орж ирж байгаа ихтгэл лекцүүдийг ч чанаржуулна. Дээрээс нь Европын одоо нийгэмлэгийн бас кредитийг олгох чиглэлээр бас ажиллана. Энэ хуралд оролцсноор. За би абстракт судалгаагаа 6 сард авна гэж хэлсэн тий. За тэгээд бас ийм юм. Энэ удаагийн хуралд бас орон нутгийн эмч нарын маань, дүүргийн эмч нарын маань бас илтгэлүүд бас төөхөн байлаа. Энийг бас анхаараарай дараа жил. За тэгээд ер нь бол бид нэр дараа жилийнхаа хурлыг дараа жилүүдийнхаа хурлыг бол ер нь Европын зүрхний эмч нарын нийгэмлэгээс одоо нэрд гарсан одоо ийм мундаг одоо профессорууд 40 профессорыг урьж одоо хурлын өмнө юм уу хойно тийм хамтарсан одоо сургалт лекцийг одоо зохион байгуулж яхаар одоо гүйцэтгэж явах ийм одоо төлөвлөгөөтэй байна. Тэгээд энэ бас би бас энэ нийгэмлэгийн гишүүдийг нэг 10 минут үлдээсэй гэж бодож байна. Тэрний өмнө бас нэг улсын 3 дугаар төлөвлөгийн дарга төмөр очирын бас нэг хүсэлтийг дамжуулмаар байна. Юу гэхээр бол нэгдүгээрт биднийг бол одоо маш их төвчээртэй одоо оюунлаг сайхан хуралдсанд одоо баяр хүргэж талархлаа дэвшүүлсэн дөнгөж сая. Тэгээд бид бол одоо үнэхэрийн урьдчилан сэргийлэлт, эрт илрүүлэлт, хяналт гэдэг дээр бол зайлшгүй их анхаарах хандлагатай байгааг бас дамжуулж байна. Тэгээ энийг бол одоо яаж сайжруулах вэ гэдэгт бид нар бас ухаанаа оролдуулж хагаад ийм одоо шийдвэр төрлөө. Биднэрт одоо сайхан зэвсэг байгаа. MN кардио гэдэг. MN кардиог бид нар ашиглаад өвчтнийхээ хяналтыг одоо маш сайхан хийх боломжтой. MN кардиод уржигдэр тэр тамир инженерийн танилцуулж ирсэнтэй өвчтний платформ гэдэг бол ямар ч MN кардиог хэрэгэлдэг эмч өөрийнхөө одоо хяналтанд байдаг өвчтнүүдийг ингээл нэг кноп дараал өөрийнхөө хяналт руу гэл ингээд архивлал чулуудаад авах боломжтой. Тэгэл нөгөө өвчтөн чинь өөрийгөө хянаад тэр дотор өөрийнхөө мэдээллийг бөглөөд авах боломжтой. Тэгэхээр ийм боломжтой ингээд хэрэгсэл байж байгаа юм чинь өвчтнийхээ хяналтыг одоо их сайн хийсэн. Одоо артерийн гипертензтэй хүнийг тэгж сайн хянсан. Дээрээс нь одоо энд улсын 3 дугаар төлөвлөг дээр хавхлагын мэстэлтэй стенд хавхлагын мэстэлд ороод явсан, стенд тавиулаад явсан тэр хүмүүсийг орон нутагт нь дүүрэгт нь одоо сайн хянж байгаа. Тэ олон одоо айнерийн сайн бариулж чадж байгаа. Одоо зохих одоо гайдлайны дагуу хянж чадж байгаа тийм одоо хянж чадж байгаагаа харуулсан илтгэл бичиж одоо уралдаан зарлж байна. Тэгээд бол та бүхэн дараа жилийн 2018 он гэхэд би төчнээ өвчтнийг ийм чанартайгаар ийм одоо гайдлайны дагуу ийм одоо үр ашигтай чанартайгаар хяналаа гэдэг өөрөө судлаад өөрийнхөө судлаад илтгэл бичиж одоо оролцох нэ. Илтгэлийн шагнал 3 сая төгрөг гэж дамжуулаарай гэсэн. Тэгэхээр энэ бол бас та нарыг
мотивац олгож бас өчтнөө сайн хянах. Нэгдүгээр одоо ялж одоо хамт олонныхоо өмнө харагдах нэг сайхан тий. Хоёрдугаарт ингэж хянснаар таны одоо өвчтнүүд илүү сайн хянагдаж эцэст бидний одоо юуны төлөө ажиллаж байгаа вүлээ тий өвчтнүүдийнхээ эрүүл мэндийн төлөө, иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө ажиллаж байгаа юм чинь тэр хяналт маань сайжирна. Гуравдугаарт биднэрт бас эргээд харах нөгөө одоо хянсан дата бааз үүснэ. Тэрэн дээр эргэж ажиллана. Тэгсний ачаар одоо ямар алдаа гараад байгаа юм бэ? Юун дээр бид нар яагаад байгаа юм гэж боловсруулалт хийж бусдтайгаа хуваалцах бас сайхан одоо өгөгдлийн сантай болох юм байна. Тэгээ энийг бол тэртээ тэргүй уг нь бол хийх ёстой. Гэхдээ бол та бүхнийг бас одоо урамшуулж зоригжуулахын тулд ийм уралдаан зарласан шүү. За тэгээд энэ уралдааны шалгуур үзүүлэлт тэгээ энийг уралдааныг дүгнэх комиссийн тухай Төрхний төвийн вебсайтн дээр энэ сарын дотор зар тавигдана. За тэгээд Монголын зүрх судасны эмч нарын нийгэмлэгийн бас тэргүүний хувьд би энэ жил 2017 оны Барселонд болсон одоо тэр хуралд бас оролцоод ирсэн. Одоо нийгэмлэгүүд бусад одоо энэ affiliated нийгэмлэгүүдээ бас Европын зүрх судасны эмч нарын нийгэмлэгээс бас дэмжиж одоо бас тэдний ингэж одоо харагдах байдлыг нь өсгөж бас одоо дэмжиж хамтарч ажиллаж байгаа. За тийм ч болоод тийм байх. Би бол бас нэг 500-аас 700 хүний оролцоотой нэг сешнийг бол нэг хуралдааныг бол бас тэнд даргалах тийм боломж надад олдсон. Тэгээд энэ бол бас бидний бас хамтын ажиллагааны их сайхан момент байсан. Тэгээ бид одоо өнөөдөр ч гэсэн бас одоо профессор Бакстай үргэлжлүүлээд одоо Монголын зүрхний эмч нарын нийгэмлэгийн удирдах зөвлөл уулзалтаа одоо хийх гэж байна. Тэгээ энд бол бас дэвшүүлэх хэд хэдэн асуудлууд байгаа. Биднэрт бас одоо ашигтай байж болох хэд хэдэн асуудлуудад тэнд танилцуулнаа. За түүний өмнө бас одоо Монголын зүрх судасны эмч нарын нийгэмлэгийн гишүүдийн хувьд одоо нэг тийм зар маягтай хэлэлцүүлэх нэг асуудал энэ та бүхэн яг гишүүний бүртгэлтэй хүмүүс гараа өргөөч тхүү. Надад тоолоод өгөөч. Гэс. За ерөнхийд нь бол баг энд нэг 80% байгаа бах тий. Тэгэхээр хоёр асуудал бас хэлэлцүүлж ингэж батлуулах гэсэн. Юу гэхтэн дээр удирдах төвлийн бүрэлдэхүүнд бол анагаахын дэд сургуулийн багш Батэрдэн байдаг. Батэрдэн залуу багш бол бас гадаадд удаан хугацааны сургалтуудад одоо тестрал явж байгаа учраас одоо Батэрднийг одоо хасах удирдах төвлөөс хасах тийм санал дэвшүүлж байгаа. Тэгээ энийг бас би та бүхнээр бол хэлэлцүүлж байна. Хасыг гэснийг дэмжсэн хүмүүс гараа өргөж тхүү. Хасах шаардлага байгаамаа. Яг үгүй хэдээч эргээд орж болно. Ганцхан одоо нөгөө ажил хийхэд бас одоо цаг зав нь болж өгөхгүй байгаа. Тэгэхээр муу болоод хасж байгаа юм биш шүү. За тэгээд удирдах төлөвийн бүрэлдэхүүнд цолмын эмчийг бас дэвшүүлж байгаа. Цолмын эмч байна та. Цолмын эмч юунд дэвтсэн байхаа нэг анагаахын дэд дээр нэг ятагс цолмын эмчийг бүгдээрээ мэдх юм чинь тий. Цолмын эмчийг дэвшүүлж байгаа. Цолмын эмчийг одоо оруулна гэсэн гараа өргөөч. За амар ч ясан 100% юм шиг байна. Энд байгаа хүмүүсийн хувьд бол. За тэгээ хоёрдугаарт нь болохоор нийгэмлэгийн татварыг нодон танилцуулахдаа нэг 30 мянган танилцуулаад, нэг 20 мянган танилцуулаад, нэг 50 мянган танилцуулсан. Тэгээд дараа нь бол бас бид нар бас нэлээд хэдэн гишүүдтэй бас ярилцаад тохиролцоод ерөөсөө нийгэмлэг одоо эргээд гишүүдэд дэмжих одоо тийм юм нөхцөлд бол бас зайлшгүй одоо татвар бол нэг дор хаяж 100 мянган төгрөг байх хэрэгтэй байна гэдэг шийдвэрт хүрсэн. Тэгэхээр нийгэмлэгийн гишүүний татварыг 100 мянга болгох одоо хагас жилдээ 50 мянга бүтэн жилдээ 100 мянга болгох тийм сандлыг бас төвшүүлж байна. За учир юу вэ гэхдээ зэрэг Монголын зүрхний эмч нарын нийгэмлэг бол бас ашигын бус байгууллага. Ашигын бус байгууллага гэдэг юу гэсэн үг гэхлээр тэрийг бол хэзээч орлого болгож одоо өөр бизнес хэрэглэх ч юм уу эсвэл хурааж юу яахгүй эргээд дандаа тайлагнаж байна. Бид нар Монголын зүрх судасны эмч нарын нийгэмлэгийн вебсайтыг одоо ашиглалтанд оруулсан байгаа. Вебсайт дээр та бүхэн бүртгүүлсэн өөрийнхөө нэр болон одоо олгогдсон нууц үгийнхаа дагуу ороод гишүүд тэнд одоо бүх гишүүд өөрийнхөө бүртгэлийн дугаар олгогдсон нууц үгээрээ ороод
нийгэмлэгийн одоо дансны бүх одоо данс тооцоог одоо онлайн одоо ил тод харж болно. Тэгэхээр энэ нийгэмлэгийн данс одоо энэ санхүүгийн байдлыг бид нэр бүр 100% ил тод байлгах сонирхолтой байгаа. Тэгэхээр энэ бол тийм ч тэгжээж бид нар ашигын бус гэдгээ одоо харуулна. За нийгэмлэгийн дансанд таврагдж байгаа мөнгийг бол бид юунд зарцуулагдах вэ гэхтээ мэдээж хэрэг энэ конференцод дэмжиж зарцуулна. Энэ жилийн одоо конференцд гэхэд нийгэмлэгээс 29 сая төгрөгөөр одоо дэмжиж оролцож байгаа. Бас одоо гадаадын 40 профессорыг одоо бас урьж байгааг үл тооцоод штэ. Зөвхөн одоо энэ конференцийн дардалд бол тийм мөнгө зарцуулагдаж байгаа. Цааш энэ мөнгө улам их болно. Ягаад гэхээр төслийн одоо дэмжих мөнгө багасах учраас энэ одоо нийгэмлэгээс зарцуулагдах мөнгө бол улам их болно. Тэгэхээр энэ зардлыг нэгдүгээрт одоо тэр мөнгөөр хангах, хоёрдугаарт нь бол нийгэмлэгийн гишүүдэд эргээд бол одоо бас их олон ач холбогдол байгаа. Бид нэр Европын одоо зүрхний эмч нарын нийгэмлэгийн клиникийн удирдамжуудыг тэр бол бараг 20-од тийм удирдамж байгаа шүү дээ. Тэр бүх удирдамжуудыг бүгдийг нь орчуулна. Одоогийн байдлаар бид нар 7-г орчуулчихад байгаа. Та нарын гар дээр бол 5 байгаа. 2-ыг орчуулсан бэлэн байж байгаа. Бид нэг энийг бол гэрээгээр бас орчуулах нэг эрхээ авах нэг асуудал байгаа даа. За тэгээд бүх одоо гайдлайныг бид орчуулнаа. Орчуулсныгаа бол тэгээд мөнхийн юм шигээр орхихгүй. Эргээд тэр гайдлайн одоо авахлын гайдлайн одоо юу гэдгийг 4 жилийн өмнөх гайдлайныг бид нэр орчуулаа гаргачихад дараа жил одоо тэр апдейтлэгдчихлээ шүү дээ. Одоо 2018 онд шинээр гайдлайн шинжлэгдээд гарчих юм бол тэрийг дагаж шинчилж орчуулж гарганаа. Тэгэхээр бид нар бол энэ гайдлайныг бол гишүүдтэй бол зайлшгүй орчуулж цаг тухайд нь хүргэнэ гэдэг дээр бүр хатуу позицтэй байгаа. Хатуу одоо юм юутай байгаа. Санал юутай байгаа. Амбиттай байгаа. Тэгэхээр гайдлайн бол биднэрт одоо асар чухал. Энийг бол одоо Европын нийгэмлэг дээр ч гэсэн дахин ярьж ийн ер нь дэлхийд даяараа гайдлайн нар бол хошуурч байна. Гайдлайн бол ерөөс бид нарыг алдаанаас аврах, бидний эмчилж байгаа өвчтнийг одоо чанартай үйлчлүүлэх те эмчилгээний үр дүн эрс сайжруулахдаа асар чухал хэрэгсэл учраас гайдлайныг бид нэн тэргүүн бүгдийг нь орчуулж одоо орчуулгыг одоо бас мэдээж хүн хөлсгүй хийхгүй шүү дээ тий. Орчуулна, эдитлүүд нь 2 дахин эдитлүүлнэ бид нар. Бие биенээс үл хамааралтайгаар 2 дахин орчуулгыг нь хянуулдаг, тэгжээж гаргадаг. Тэгээ принтерлүүлээд хэвлүүлээд нийгэмлэгийн гишүүдийн гар дээр үн төлбөргүй одоо бид нэр өгөх болно. Энэ бол бас тодорхой хэмжээний бас зарлага хугацаа шаардсан, бас их хүч хөдөлмөр шаардсан ажил байгаа. Тэгэхээр та бүхэн бас нийгэмлэгийн гишүүнийхээ хувьд ийм давуутай шүү. Дээрээс нь Европын зүрхний эмч нарын нийгэмлэгт оролцоход бид нэр хэдхэн хоног одоо 5 хоног тэнд хуралд оролцоход 900 евро, 1000 евро төлж одоо бүртгэлийн хураамж тийм байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хуралд оролцоход бас нийгэмлэгийн гишүүн хүн одоо бас хөнгөлттэй. Энийг бас бид бас харилцан тохиролцож байгаа Европын нийгэмлэгтэй. Гэх мэтийн бол тэнд бол за залуу бүр одоо шинэ залуу эмч нарын хувьд бол 2 жилийн тэтгэлэгт сургалтанд хүртэл явах тийм одоо эрх болцол юмнууд байгаа. Тэгэхээр энэ Европын зүрхний эмч нарын нийгэмлэгийн одоо биднэрт одоо санал болгож байгаа тэр бүхэл одоо боломжийг бид нар хүртэхийн төлөө одоо дайрна. Тэхийн тулд бид нар дөрмөндөө бол одоо хатуу юутай байдаг. Одоо ил тод байдал, дүрм журм маш сайн байж ич одоо тэр болцлыг биелүүлж ажилладаг. Тэгэхээр одоо бид бол ашигын бос байх нь ойлгомжтой. Бид нэр орлого зарлага бүх юмаа одоо тайлагнаж явнаа. Тэгэхээр энэ тал дээр бол вебсайтаар дамжиж бүхийг сонирхсан мэдээлэл авах боломжтой шүү. За тэгээд энэ удаагийн хуралд одоо вебсайтаар дамжуулаад одоо Европын зүрхний энд одоо саяхан болсон тэр 2000 сая 7 хоногийн өмнө болсон Европын зүрхний эмч нарын нийгэмлэгийн хурал 17 гэсэн хурлын хамгийн одоо 1000 гаруй илтгэл 100000 гаруй илтгэл ирсэн байгаа. Тэрнээс 4000 илтгэгдсэн. Тэрийг базаад одоо хамгийн сүүлийнхээ өдрөө 7 илтгэл болгож тавьсан. Хамгийн одоо баздсан тэ шим шүүсийн ингээд баздсан тийм илтгэлүүд байгаа. Take home message гэдэг нөгөө хайлайт нь байгаа. Тэрийг бид нэр бүгдийг нь орчуулж одоо энэ жилийн 2017 оны дотор вебсайтаа бас байршуулнаа. Тэрийг бол бас нийгэмлэгийн гишүүд өндлбөргүй татж авах боломжтой. За тэгээд хуралдаа хамтарч оролцсон та бүхэндээ маш их баярлалаа. Дараа жилийн хуралдаа
хүлээж ин шүү. Баярлалаа. Баярлалаа. За хуралда дуусныг мэдэгдээ.